Ялтбаажи сошиал подкастын ээлж дугаар та бүхэд хүрэхэд бэлэн болсон байна. За манай өнөөдрийн дугаарт Монгол улсын гавь жүжигчин, дуучин, за мөн бүгд найрамдах намын гишүүн Жавхлан хүрэлцэн ирсэн байна. За урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлаа. Самандын Жавхлан гэдэг. Тэр одоо таны аав жишээ нь Монгол даяар мэддэг ах уу? Самандын Жавхлан гэдэг нь. Тий. Энэ цолноос илүү мэддэг. Тий, үнэхээр цолноос илүү. Тэс аавынхаа нэрийг туг дуудлага урталтаа ингээд залаад явна гэдэг чинь тий, дуудуулаад явна гэдэг чинь бас том хөвзөө юм шиг байна. Тий. Бид нэ бодсон юм аа. Баажи ялтаа оруулах уу? Ялт баажидаа оруулах уу? Ялт баажуулах уу? Их олон бодлоо. Одоо бодлоо. Ямар ч хэлсэн угаасаа гэхдээ тэгээ бодлоо. Тэгээ бодж бодож жагт завс яатч ч бас энэ жилийн сонгуульд нэр төвчж байгаа нүнэн. Тийм болохоор Ялт баажи сошиал подкаст оруулангаа баажи ялтч гэж байчаад гэж бодлоо. Тэр өнөөдөр ирсүүл юмс ингээд чөлөөтэй бүх юмтай. Ерөөсөө тийм ерөөсөө яг л үнцний төлөвтэйг баг адилхан явчихгээд. Уг нь баажи ялт тэр хоёлоо яриад явдсан. Яриад явдсан хэзээ орох уу гэж ярьж байсан. Баг нодин амраас эхлээд яриад явсан. Тийм энэ жилийн баг наадмаар оруулаа гэж юу нь хоёлоо ярьж байсан. Тийм уг нь бол төлөвлөгөө тийм байсан. Төлөвлөгөө тийм байсан. Тэгээд бодож байгаа заа одоо угаасаа сонгуул болж ийн. Тэгээ энэ нэвтрүүлэг манаас сонгуульд оролцож байгаа нөгөө бүх намын төлөөлөл оролцож шүү дээ. Хүмүүс оролцож. Тэгэхээр тэрэндээ оролцсон гоо баажи ялт гэж хэлээд байчих гэж одоо тэгээд чинь. Одоо энэ манай подкастт оролцож байгаа дөрөв дэх намын төлөөлөл. За Монгол Ардын нам, Ардсан нам, Хүн нам. Хүн нам. За тэгээд бүгд найрамдах нам. Дөрөв дэх намын төлөөлөл болж байна да. Могч нь улс төрч болж байгаа байна да. Би одоо түр гайхаад байна. Энэ ч одоо дууч нарын оролцох төлөө баажи ялт. Эсвэл улс төрчөөр нь ялт баажи оролцох болов уу гэдэг. За ямар ч гэсэн сайхан зусж гин үү? Тэгээд ажил алба өндөр байна уу? Хаа өндөр байна, өндөр байна. Аа. Сайхан яг л амьдрал тавилангаараа явдгаараа эргэдгээрээ эргэл. Аа. Яг л явчих штт. Хотод суурин байна уу? Эсвэл нутагтай байна уу? Гэхдээ би тэгэл энэ хот хаваар л биш. Нутагтай бол 20 оноос хойш очиогүй штт. Гомдсон байна штт. Гэхдээ яг нэг мөнгөнд санал өглөө гэдэг талын юмыг л нэг тэр үед хэлсэн тий. Тэр их бас энэ 4 жил бас сайн ажиллалаа шүү дээ. Одоо хүмүүс ирээ сүүлийн үед нэлээд сайн ойлгож байгаа шүү дээ. Тухаарч байгаа шүү дээ. Тий, тий. Бас нөлөө байгаа шүү. Баг. Чи тэр дуугаа сонсгоо хожигдсон байсан. Тэр нөгөө зөвшөөрлөө тэгээд надад өгцсөн байна шүү дээ. Энэ намрын тоглолтоор өгцсөн шүү дээ. Намар чинь нөгөө дулаахан намар. Тэгээд тоглолт те. Одоо бол усынхан бол асуудалгүй дуугаа сонсч болж байгаа шүү дээ. Асуудалгүй шүү дээ. Тэр 20-аад тэд дулаахан намраар намар тавигдчихсан. За за. Одоо тэгвэл ямар ч асуудал болсон юм байна тий. Тэгээ нөгөө өрсөлдөж байгаа газар маань угаасаа нутгтаа. Одоо тэр баруун бүстэй тийм ээ. Дөрвөн аймаг байгаа шүү дээ. Тэгээ маш хамгийн том одоо нөгөө сонгогчтой хамгийн нөгөө том кваттай хамгийн олон кваттай гэж ярьж байна. Тэр нөгөө 10 судалтай байхад 10 тий 10 саналтын юутай хүний юутай тий юу лээ кваттай кваттай гэж хэлчихэж байгаа. Монгол код монгол сонгогчтойсээ бүр үг нь орж ирэхгүй тий. Тэгээд 10 кодтой одоо тэр газраас өрсөлдөж байгаа. Тэгээд бүгд нэгт нам хизээ орчо гэдэг нь бас асууй тийм ээ. Гэхдээ ер нь анх 2003 оноос хойш жагаахта бид нар чи ахт өнөр миний тоглолтыг бас хийж л шүү дээ. Монголын өнөртэй салхих гээд. Төвцэн гэлтэхт бас хийж л. Тэрнээс хойш юм мэдхийн. Тэгээд жагаахыг ер нь ерөнхийдөө ингээд хүмүүс нэг дандаа загинж яддаг юм шиг гэтгэж ойлгодог шүү дээ. Тэг нэг цагт бас. Тий, ер нь тэгээ хүмүүс чи ер нь их дөлдөг байхгүй жагаас. Тэг сүүлийн ингээд ялангуяа та хоёрын нэвтрүүлэхт орсон. Тэгээ жагаахын сүүлийн үеийн 2-3 ярилцлаханаас ингээд хараад ачаад исэн чи. Гэхдээ энэ хүн чинь маш зөв юм яриад исэн юм байна шүү дээ. Тэгэл ерөнхийдөө ингээд харлуулагдаад тэгэл нэг хүмүүс ингээд жагаахыг чи ингээд янз бүрийн дүрээр дуурайгаал те. Ингээд за тэгэл ингээд мушкин гуйлаад л ингээд бас их надад санагдаад. Тэгээ одоо миний хувьд чинь 2009 оноос хойшоо би 29 настайгаас хойш ингээл одоо ингээл их хурл дэвшээл ингээл явлаа шүү дээ. Тэг энэ ер нь цаашдаа яг ямар хүмүүс хань болох юм бэ гэж бодоод. Тэг энэ удаад маш сайн бодож байгаа. За одоо ингээд жагаахч бол нэг үйлдвэрчлэл ярьдаг. Үндэсний үйлдвэрлэл ярьдаг. Хөдөлмөрлөх тухай ярьдаг, зарчим ярьдаг. Хатуу ингээд шудраг үннийг хэлдэг. Тэгээд ийм хүнд чинь ер нь сүүлийн үед тэр нь одоо энэ өнгөрсөн хугацаанд хүмүүс чих дургуй маягийн байлаа шүү дээ. Яг ингээд бодоод үцхээр нөгөө инээсэн бүхэн нөхрөш уурлсан бүхэн дайсан биш гэдэг шиг яг халдаад ингээд анхаарад үцхээр зэрэг энд чинь зөв юм яриад исэн юм шүү дээ. Бид нар анзаараагүй юм байна шүү дээ гэдэг. Ийм зүйлийн бодол төрсний үндсэн дээрээс одоо
жагаахтайгаа найрамдлаа та. Дайсгэнсэн байсан юм. А үгүй дайсгэнаа гэхдээ. Гэхдээ ер найрамдах ёстой юм байна. Агаа би ч хувдаа жагаахыг яг ингэж ярьж байгаа юм дандаа үнэн бидий. Зүг юм ярьдаг байхгүй. Тэрийг зүгээр ярихтаа загинж ингэ яриад идэг л болохоос тэгээс ярьж байгаа юм дандаа зүг бидэн штэ. Хөдөлмөлөх ёстой, ажил хийх ёстой тий. Яг тийм зөв шүү дээ дандаа зөв. А энэ чинь ингээд нөгөө эсрэг талын хүмүүс юм ч юм уу? Эсвэл одоо өнөөдрийн байгаа арын шин, нийгмийн арын шин чи өөрө харлуулаад идэх юм байна. Утаанд оромжлоод идэх юм байна. Тэгээ ингээд зөв хүмүүс чи ингээд цаанаа ингээд булагдаад шүү дээ. Тэгээ энийг бас санаатаагаар хийдэг байж байна. Тэгэхээр одоо бол маш зөв юм бодож байгаа хүмүүс найрамдаж энэ их орно аврах хэвээр цаг болсон юм байна л гэдэг утгаар л эн бүгдээрээ найрамдъя гэд бүгд найрамдах намд намаас маш их бодсон. Надад бол маш олон нам санал тавьсан. Тэгнэ. Яг гэх юм бол энэ жил 126 улсын хурлын парламентын гишүүнтэй болно. Тийм учраас 126 нам болон 126 нэр дэвшигчийг дэвшүүлнэ гэдэг ер нь бол шүү дээ. Одоо ийм нэр алдартай дууч юм. Дээрээс нь өмнө парламентын гишүүн байсан хүнд би бүх намаас санал ирсэн болов гэж хэлсэн. Ер нь бол за бүгдийн нь гэж хэлэхгүй. Ихэнх нь тавьсан. Тэгэхээр энэ дундаас чинь би бас шүлтүр хийж штт. Тэгээ яг хүмүүс бас заримдаа надаас асуудаг лээ. Чи ингэ нэг нам нам дамжаал яваад байгаа гэж. Тэгэхээр би урдаас нь хэлдэг. Би чи бид нар чи нүүдэлж штт штт гэж. Бас гоё ярил тэ тий. Бид чи нүүдэлж штт штт гэдэг. Тий ингээд шатрыг нүүхгүй бол одоо жишээ шатраар бол тий нүүхгүй ингээл бодоо суугаад ивэл яахгүй штт. Тэгэхээр бид нар нүүж тэр айл хунар нам бүгдийг орж харж танилцаж энэ энэ алтан цаг хугацаанд дотроо бүгдийн таньж аль нь зүг байна аль нь буруу байна дэлгүр төртөл ингээд юм авахтаа бид нар чинь бас ингээд зармын татж үзэж бас имэрч үздэг үстэй тий Тэгэхээр имэрч үзэж байгаа л асуудал байгаа одоо ингээд одоо энэ бүгд найрамдах намыг ингээд судлаад мэдрээд үцхэр зэрэг нээрэл одоо Монголд үнэхээр нэг гуравтагч маш том одоо далаач энэ нам дээр бол бий болох хэвээр байна гэдэг л итгэл юмшил над төрсөн. За ингэ нэ ялбааж гэсэн нэг бид үзсэн чинь баажи ялт юм байна. Ер нь жахлан манай нэвтрүүлэг чи олж байгаа юм чинь гоё. Бүх юм нас бол явчих гэж бодож байгаа. За самандын жахлан энэ хүн за хаан төрсөн чи угсаа бүгдээр мэднэ л дээ. Ус аймгийн тий харьяад ус аймгад төрөөд. За тэгээд устаа 10 жил өгсөөд өгсөөд хотод ирээд соёл урлагийн сургуульд ороод гэл ингээл тий. Тэгэхээр ер нь багдаа ямар хөөх төс юм бэ? Дуучин болох бол бүр угсаа бүр жоохон доо мэддэг гэсэн. Би тэгээд олонд них гараагүй шүү дээ. 10 дугаар ангид нэг ангийнхандаа нэг дуулж игэл 9 дугаар ангид. Тэгээд 10 дугаар ангид нэг тэмцээнд оруулаад тэгэл тэмцээнд нэг би бас нэг хитрхи явс ичээд исэн юм шиг байгаа. Тэгээд тэр тэмцээнээсээ нэг ихний шатан дээрээс хусагдцээ. Тэгээд ер нь их дуулах сонирхолтой. Тэгээд 10 төгсснийх намар нь яг соёл урлаг их сургуулийн хуваар ирээг байхгүй. Тэгээ намар орж ирээд энд бас нэг жаахан 8 ашиом хийгээ явж исэн чинь хайдаг багшийн нэрэмж тэмцэн болно гэдэг. Тэгэл тэрэнд явж ирвэл хайдаг багшаас өрлөх авцсан. Аа. Тий. Төрүүлсэн мэт тэмцэн дээ тий. Аа, төрүүлээгүй. Ерөөсөө шууд сургуулийн урилга. Тэгээ үндсэндээ хайдаг багш намайг онгироогоо хилдэг байсан. Ер нь энэ хүүхэд бол баг 10 хоног дотор л 5 жил ер нь нэг хүүхдүүд цээжилж яаж чаддгүй юм ийг л энэ хөвгөлтөд 10 хоногийн дотор л хийчих юм да одоо би бүр гайхаж чинь гэл ингээл бас намайг онгирэж байгаа ч юм уу яаж байгаа ч юм хилтгэлээс юм. Тий тэгээд надад нэг тийм гинт нэг юм тесрэлттэй л нэг юм л гарсан юм шиг. Тэр нэг дотор байсан төрөлхийн байгалийн авьяасаа чинь нэг багш л ингээл төлхөрдөл нээж л тээ. Тэрнээс тэр ингээл гинт дээрээс ороод ирсэн юм биш л байхalta. Байж л байсан. Тий байж л байсан. Мэдрэмж. Яг нөгөө миний нөгөө даруулгата хүмүүжлтэ одоо манай гэр бүл чинь одоо тэр социализмын үеийн маш том аймгийн даргын гэр бүлд маш том одоо аймгийн одоо боловсролын багшийн гэр бүл гэр би одоо сэхэт жоохон бас чангадуу тий чангадуу их дараа самдгаа бол ер нь хаяа бол усназ аа бол яахгүй ээжээр бол ахвал шүү Эсэ хоолоод аав нэг ширүү харахад л тэгээд гитэрч байхгүй тий. Энэ хуулах нь ээж хуулаад байгаа тий. Ээж хуулаад байна. Тэгээд аав бас шургаддаг байсан байж магадгүй. Тэгээд тэр чинь ингээл маш том одоо бид нар чинь тавуулаа шүү дээ. Тэгээд их л чамба өсгсөн дээ бид нар яг тий. Шудраган л гитэрчих гээд идэх болохос шүү дээ. Жаглуу найлын хитгэнэ. Би дөрөвтгэн. Аа тэгвэл бас
дөрөлтөх гэдэг чинь доороо нэг эмхтэй дүүтэй тэгээд айлын гал залхахгүй байхгүй. Тийм ээ. Тэгээ аав ямар сайн дэ намайг тэр хайд багшийн урилгаар соёл урлагийн их сургуульд явхад юу гэж хэлж ирсэн гэхээр миний хөө би тэр үед аавыг гайхаж ирсэн. Миний хөө чи Монголын төр зүтгэх ёстой хөгч юу? Аа. Тэгээ аав хэн бас хөөхтэй харддаг юм шиг лээ. Тэгээд за яг дуу муу энэ төр бол чи мундаг багш тэр очиж байгаа юм чи болно гэдэг. Тэгээ ингээ нааша орж ирээд би ангийнхантаа бас аав маавын тэр ярианаас ч болоод тэгт юм уу энэ төрийн ордны хажуугаар энэ төр алхаал явах та энэ дотор миний өрөө байгаа та хэл явах. Тэр бас нэг амны бэлгэл байх шиг байгаа юм тий. Тэгээ аав юу бодож ингэж хэлсэн бол тухайн үед би 18хан 17хан настай. Гэ одоо аав одоо юм сони юм би одоо дуудуулаад од олно гэж бодож хахад тий. Аав сони юм ярьчих юм да гэд. Тэгээ би 2009 онд Чингэлтэй дүүрэгт үгүй энэ ч болохгүй байна. Ирнэ. Бид нар яг энэ цаг хугацаанд нэрлэхэлгүйгээр үгээ хэлэх хэстэн байна гэд. Тэгэл би дэвшээд эхэлсэн. Тэгэхээр аав бол тийм айхтар юм ийг л харж исэн юм бэлээ. Тий. Нөгөө за наадхан дээр чинь аавт нь одоо хэлсэн байж тээ. За миний хүү төр зүтгэн шүү гэд. Тэрийг ямар ч утгаар хэлсэн байж магадгүй. Яг та яагаад өөрөө чинь за би шууд ингээд парламентд үзье. Би ингээд юу нэ хууль тогтоох байгууллагад орж хууль санаачлалыг тогтооё гэж шийдсэн. Тэр зориг одоо юу гэдэг тэр шийдвэр хэрхэн гарч байгаа юм? Энэ би чинь Монголыг 6 тойрсон. За хамаг Монгол ингээд гадаадын орнуудыг яриад байвал за би өстө үзэх өстө юмыг бол хангалттай өгсөн байхгүй. Одоо манай баажи бол бас урлагийн хүн бийж байгаа. Үнэхээр одоо хаан нь очихоор ямар байдیں۔ юу байдیں۔ яг энэ салбарынхаа хувьд бол би тултал одоо баг 2006-7 онд бол маш одоо дээд хэмжээнд бас өөрийнхөө хэмжээнд үтсэн байхгүй. Тэгээ ингээд бодоод ирэхээр юу бодогдсон бэ гэхээр яг одоо энд юу иргэн тойронд юу болохгүй байх гэж бодоод ирт юм лээ. Хүн чи одоо ингээд унах унаатаа, орох оронтой тий. Аа ингээд ах дүүнөр төрөл төрөсөд ингээд одоо төрсөн гарсан дүүнөр мөнөр ч гэсэн ингээд амьдрал ахуйтай ингээд бүгдийг болгочихж байгаа шүү. Нэгэнтээ гэрээ цацсан. Үндсэндээ бол ингээд гэрээ цацсан. Аа за ингээд ер нь юм юм өцчихж байгаа байхгүй. За тэгээ нөгөө хорн арилна гэдэг шүү дээ. Ингээд ирэхээр эргээд энэ яг би яг юун дотор дуулаад байгаа юм бэ? Тэг хамгийн түрүүнд надад юу үзэгдэж ирсэн бэхээр энэ ашигтмалт нь энэ газрын баялаг ухаж байгаа энэ байгууллагууд одоо ингээд өмнө говь руу жишээлбэл аймаг руу явж ирснээр шууд бид нар зам хандуураад өөр газар руу яваад очих талаас та хар шоргоолчиг ингээл аймаар их машин дотор яваад орчихоггүй. Тэгэл тэрийг харангуут надад юу бодогц юм хэр пүүх би энд ингээл ч гэсэн Монголын үнэртэй салих гэж дуулаад идэг. Энд ч гэсэн бүр алж байгаа юм биш үү. За ингээл би нөгөө гал үндэстэн холбоо гэж байгууллал нэрийг нөгөөл бүх 26-7 иргэний нийгмийн хөдөлгөөнүүдийг бүгдийг нэгтгээл. За ингээл гадаадын хууль бус одоо янз бүрийн одоо энэ Монголын хилээр Монголоос энэ эд баялаг дамжуулж байгаа хүмүүсийн эсрэг уурхаануудыг хаалгад эхэлсэн. За ингээл явж байгаа л за ер нь бол энэ хууль тогтоох байгууллага руу н оржиж нэг шатыг дээрээс нь шүрддэг гэл нэг яриа байдаг шүү дээ. Ер нь бол энэ тархинаас эхэлж цэвэршэхгүй бол ер нь доороос нь дуурад бол энэ чинь нэмэргүй юм байна гэд. Гал үндэстэнд байхад л яг тэгж боботогдчихжээ. Тэгэл ерөөсө 2009 онд Чингэлтэйгийн нөхөн сонгуульд зориг ороод за намаг ирэнд юу ч гэж хэлж ийсэн хамаагүй. Ерөөсө энэ яг энлүүл орж бид нар зориг орж засахгүй бол урайлахгүй бол болохгүй юм байна. Ингээл яваад орцсон. За тэгээд тэр үед бол би ч нөгөө Монгол дээл энэ төр гэл яриал урайлал ингээл яаж ийсэн одоо үнэхээр бас нэг тэр чинь нэг юм хүний бас нэг айхтар зоригтой бас тэгэл миний бас тавиланд ч байсан ч юм уу. Тэгэл яагаад ч юм нэг ийм эргүүлэг рүү татагтаал орсон. Нөгөө аавын нөгөө нэг амны бэлэг гэдэг шиг те аавын бас бодож исэн гэдэг шиг. Намаг бас тийм энэ ийм зүйл рүү орно гэдгийг ийм зан чанарыг бас хараад мэдчихсэн юм шиг те. Ингээл би нэг битгэд одоо өнөөдөр ингээд сууж штэ. За гой гой асуултууд байна надад ч. За. За жишээ нь нөгөө дээл Монгол юу гэж хэлцээ. Тэрнээс хойш юу н би ч аваа бүү зүмс гэж харсангүй. Дэмий ч юм хэлчүүдэ гэж бас бодож байгаа байдгүй. Хаяа бас нэг бас гой бүү зүмсөө нэг хаяа нэг гой ингээд чөлөөтэй уфтмаар санагдгүй. Аа монголчууд маань өөртөө хийвэл байж болно. Аа. Тий, хийвэл байж болно.
А яадгүй хэр өнөөдөр баяжтэй. А бид нарт энэ Монголын өв соёл гэдэг бол Монголын өвд эц чинь өөрөө тэр энэ пүүз хийж байгаа ч юм уу. Одоо энэ өнөөдрийн энэ нийгэм дотор ингээд дэлхийд ингээд маш их хүмүүсийн сонирхол татж байгаа энэ бараа бүтээгдэхүүнүүдийг бол Монголын өвд эцсийн төр тусыг нь байгуулж өгсөн хүмүүсийн хийж байгаа зүйл байхгүй. Одоо миний сэтгэлгээгээр бол. Тэгэхээр энэ төр тусыг нь битрийн өвд эц байгуулж өгсөн бид нарт асар агуу том түүх, асар том баялаг, оюуны маш том их хүндрэг бид нарт байгаад байхад тий? Бид нар энэ заяагдсан, өөртөө заяагдсан энэ зүйлээ олж харахгүй байж төрүүлээд тэр хүмүүсийн имийг даган дуурайна гэдэг бол энэ биш юм аа гэд яриад эхлэхгүй. За энэ бол нэг талдаа бол эхлээд хүлээж аваагүй хүмүүс. Аа энэ галзуучд энэ бид нарыг морь унуулах гээд байна. Тэ? Чи 13 дугаар зунлуугаа зайл завхлан болвол одоо энэ миний нэг дуу байдаг шүү дээ. Би ганцаардаад байна гэдэг юутай. Дээлээ өмслөө намайг тэник гилээ. Дээцээ хүндэллээ намайг галзуу гэлээ гэд ийм дуу байдаг байхгүй. Тэмэд мэднэ. Тэгэхээр зэрэг би энэ дээр юу байсан юм бэ гэхээр хамгийн төрүүлээ заяагдсан өөртөө заяагдсан зүйлээ өөр дээрээ бий болгоод тааж дээ. Тэ? Хаанаас нь ч харсан чи өөрөө Монгол болоод тааж дээ. Гэдэг энэ тэмүүлэл рүү залуучууд яваасаа энэ Монголын нийгэм өөрөө төрлөө чиглээсэ гэдэг ураа дуудлагыг би эндээс л ашигч эхэлсэн байхгүй. Би ийм өөрөө ийм болохыг л хүссэн зүйл байхгүй. Гэхдээ тэрийг л ойлгож байна. Тийм. Үнэ тийм л ойлгоно. Гэхдээ одоо нэг ганцхан ийм дээл өмсөод юм уу Монгол гутал өмсөод Монгол байх эсвэл энэ дотроо Монгол байх уу тийм. Тийм. Заавал дээл өмснөрөө Монгол харагдахгүй ч болно шүү дээ. Энэ дотроо Монгол байхад болчих юм шүү. Яг уу наа чинь бол нэг миний хувьд бол 2008 оны үед 6 7 оны үед бодож исэн бас бодол байж магадгүй баг. Дотроо тэгж үтсэн. А тэгэд яваад үцхэр зэрэг хүн дотроож Монгол, гаднаач Монгол, амнаас гарч байгаа үгэн дээрээч Монгол, бүх үйлдэлэрээч Монголыг эхлээд энэ заяагдмал энэ язгуурын юм а өөр дээрээ бүтээхс тамшигла. Тэгэ энийг сүүлийн үед бол би бас үгүйсэхгүй. Сая ингээд миний дулаахан намрын тоглолтон дээр маш олон залуучууд дээлтэй ирсэн шүү. Зөвхөн наадам би тэгэд өөр дээрээ би зөвхөн дуулах гэж хүн цуглууллаагүй юм байна. Миний бас уриалсан оюун санааны зүйлд залуучууд маш ихээр дэмжиж байгаа юм байна. Манай Монгол залуучууд бас авч байгаа юм байна. Мундаг байна штэ гэж би бахархаж ирсэн. Ямар гоё юм бэ? Би бас өөрөөсөө дуунаасаа гадна энэ маш одоо нийгэмд нөлөөлөхөр юм нөлөөллийг үзүүлсэн юм ш. Ганц чавхлын ингэж яхад Монголын бүх олонний танил хүмүүс энэ Монголоо энэ язгуурынхаа энэ заяагдсан энэ зүйлийнхээ төлөө одоо ингээд сүүлийн үед яриад шүү дээ нэг инфлюенсерүүд гэдэг тийм олонний танил буюу энэ уриалагч нар нөлөөлөгч нар тийм нөлөөлөгч нар тийм зөвхөн жавхлан ингээд цэнгэлтгтэр тоглолтоо хийгээд ийм зүйл болж байгаа юм чинь бүх хүмүүс энэ лүү яваад ороод ирэх юм бол маш өөр зүйл Монголд яг жинхэнэ шин цаг нь Монголд бол альчны ирэх юм байна гэж би бодсон. Тийм учраас энэ дотор байгаа цочлыг гаднаа бий болгоод ингээд явхын зүйтэй байна. За ингээд ойхны жишээ ингээд авахар зэрэг юу байна шүү дээ. Солонгос уссан шүү дээ. Одоо бид нарт ямар одоо энэ киног үзүүлж чадчихна. Одоо тэр нэг дурсамж 1988-ыг та хоёр үзсэн үү? Да. Тэр бол яг бидний бас нэг яг тэр нэг 90 онд очисон юм шиг те төсөөлж харахаар юмнуудыг хийгээд шүү дээ. Тэр ингээд хэргилж байгаа зүйл мүүл бүх юмнууд тэг ингээд харахаар тэр хүмүүс чинь 60 70 онд бол шороо идчихсэн хүмүүс шүү дээ. Тэдэрт мал гаргаад идэх мал байхгүй. Зүгээр модоо чанж идээд зүгээр шороо чанж идчихсэн хүмүүс шүү дээ. Өлсөд. Тэгтэл тэр хүмүүс чадчихээн. Тэр хүмүүсийг бас ингээд атаархаад муулаад байгаа зүйл биш. Бид нарт хүртэл цагаан сараар те одоо өнөөдөр сүүлийн хэдэн жил ажиглагдчихжээ шүү. Бууцны хажууд тэр кимчи дарсан байцаагаа тавьж чадчихжээ шүү. Энэ бол шүү дээ соёлын довтлого буюу соёлын дай хийгээд. Одоо бол буугаар биш. Ингээ буудалцаа дай хийхгүй штэ. Чи ихтэй кимчиг нь л идчихэж байгаа штэ буудалтай нь бол. Би бол амсч үцэ. Гэхдээ би нэг тийм яадгүй. Таашаад гүн гэж. Авдгүй. Таашаад. Яг хөө тэр нөгөө нэг одоо жишээ нь сүүлийн жилүүдэд
Hollywood-д Оскарын шагналыг хүртэл солон жил болгон солонгос кино, солонгос найруулагч, солонгос жүжигчид авдаг боллоо. Энэ бол өстө нөгөө таны хэлснээр тий. Цолын давталгаа айгүй амжилттайгаар хэрэгжин. Тэр нь манайх яг бол солонгос руу мянган мянгаар явж ажилт амьдарч ингэж 10 20 жил болж байгаа учраас нөлөө нь бүр их байгаа нь ойлгомжтой байна. Тэгэхээр нөгөө нэг талаараа зүв одоо таны яриад байгаа зүв. А нөгөө талаараа энэ бол даяаршлагдж байгаа учраас бид яач чадахгүй. Тийм. Гэхдээ тийм учраас би нэг хэлэх гэдэг юм. Энэ дээл хувцас өмсөн Монгол ах уу соёлоо хадгалж үлдээ гэдэг бид тэр чинь бол 100% дэмждэг шүү. Бүгдээрээ би жишээ ингээд наадмаар л дээл өмсдөг, цагаан сараар л дээл өмсдөг, бусад үед нь дээл өмсдөггүй. Яг бол нөгөө амьдралын шаардлагаас болоод ч юм уу. Гэхдээ нэг хүн ингэж урайлж байгаа надад бол таалж байна. Тэр тусмаа Монгол улсын хамгийн сүбүр дуучин самдын жахлын ингэж живэж байгаа нь таалагдж байна. Баярлалаа. Гэхдээ нөгөө талаар ингэж асууя. Би өөрөө ч юм бол Монгол улсын хамгийн сүбүр дуучин гэж хүлэн зөвшөөрдөг. Би гадагшаа хүн болгоны нөгөө стендап комединууд хэлдэг шүү дээ. Хүн болгоны дотор инер жавхлан байдаг аа гэж. Тий. Тэр чинь бүр инер жавхлан гэж бүр юм үг суудлаа бүхэн цанад үг сонсдог байхгүй. Гэхдээ улс төрчийн хувьд бол би хамгийн шүмжэлттэй ханддаг хүмүүсийн нэг. За. Тий. Ягаад улсын хурлын гишүүн багтаа тоглолт хийгээ яваад тий. Тоглолт хийгээгүй дээ. Нэг тоглолт хийсэн дээ. Улсын хурлын гишүүн багтаа дуучин баясгаланд хоёр нөгөө хөдөө орон нутг руу ханд юу байх гээ. А тэр чинь гишүүн болохоос өмнө шүү. А өмнө үү? Өмнө. А би тэгвэл өмнөх намрна. Өмнөх намрна уу? Тэгээ 16 онд. Тэгээ 16 оны хавар би гишүүн болсон байхгүй. А тэгэхээр гишүүн байх хугацаанд өрөөсөө тоглолт хийгээгүй. Тэр чинь яг нь 6 аймагт зуданд нэрвэгдсэн юм л да. Аха. 6 аймгийн нэг аймагаас бараг зарим аймаг дээр нь 11 сум, 6 сум. Тэгээ тэрэн дээр бол нэг 300-400 сая төгрөгний өс цоглуулаад өгччихсэн. Тэгээ энэ бол бас нөгөө яг бас хот хөдөө хосолсон их онцлогтой орон шүү дээ манай Монгол чинь. Тэ. Тийм болохоор бас малчин төмнөө хотынх нь хайрлаж явах хэвээр. Аа за магадгүй ингээд зундаа очиад гол ирэг дээрээ очиад цагаан идээгээ тэ малчин айлаас аваад одоо сүлийн идэх гоё болж шүү дээ залуучууд. Одоо нэг ингээд хөдөөнөөс орж ирсэн хүнд бол залуучууд их сайхан зөвлөөд ингэдэж шүү тэгдэж шүү гэд ингэж явах жишээ нь. Юу нь бол ингээд одоо нэг юм хот хөдөө хоёрын ялгаа арилж ийн гэж би харж байна. Аажмар тий. Аажмар тий. А уг нь намайг оюутан болоод орж ирж явах чинь. А тэр таймерс. Одоо тий одоо оо чи уусаас ирсэн юм уу? Чиний энэ яриан дотор чи их аялаг орж ирээд байна. Яагаад ингэдэй та нар чинь Монгол юм уу биш юм уу ч гэх шиг тий. Иймэрхүү зүйл бас ажиглагдчихсэн шүү. Тийм үү? Ажиглагдчихсэн тий. Магадгүй. Тий. Тэгээ хот хөдөө ялгаа амар үсэн. Тэгээ дараагаар нь ингээд бүр саяханаас нэг 10 жилийн өмнөөс ч юм уу орк гэж хэлдэг болж байна. Чи тэр орк юу гэж ойлгот вэ? Тий. Орк гэхээр. Орк гэхээр чи одоо яг энэ тухайн байгаа энэ хотын соёлыг бас мэдрэхгүй байгаа хүн л гэж. Тий, ер нь соёлгүй хүмүүс манайхан бас би надад ч бас манайхан андуурал идэх юм бэлээ. Нөгөө тий айгу тэр чинь уул нь ерөөсөөр хөдөөний хүмүүд нэх судах биш юм байгаа штэ болно. Зөвхөн соёлгүй хотод төрсэн хотод орк одоо оркуд гэдэг ааш бид нар соёлгүй зөндөө байгаа штэ. Соёлгүй шүсэн айчдаг, эн тэн төчөө баачдаг, шээждэг тий. Тэр хүмүүс гэдэг болохоос хөдөөнийхэн биш байхгүй юу тий. Тэр чинь хотод зөндөө тийм оркуд байгаа штэ. Хотод төрсэн үсцэн. Бас өссөн мөртлөө. Тий штэ. Тэгээ тэрийг хэлгүүд тэр нэг нөгөө андуураад шууд энэ хөдөөнийхэн бидний хийдэг гэж бодоод байгаа. Имжгэлээд өгдөг байхгүй юу. Үгүй үгүй. Тэр бас би яг хурц авла. Хот төр зөндөө орк бүр юу ч хотод хөдөөнөөс ирээд айгүй мундаг байгаа хүмүүс зөндөө штэ юу гэж. Тий тэгэхээр зүгээр чинь тэгж ойлгож болохгүй л дээ. Тэгэхээр нөгөө соёлгүй гэдгээр хэлээд байгаа. Надаас бас нэг сэтгүүлч асууж ирсэн. Та дандаа хөдөөний дуу дуулдаг уу? Дуулдаг штэ гэж. Та яга хотын дуу дуулдаг юм бэ гэж. Тэгэд би хэлж ирсэн байхгүй юу? Хөдөөний ч ахын дуу дуулдаг уу? Хотын ч дуу дуулдаг уу? Ахын Монгол дуу дуулдаг штэ гэж. Тэгэхээр нөгөө ингээ одоо бид нэг ингээ гадаад би одоо ингээ баг дэлхийн баг 30 40 орноор явлаа л. Тэгэхэд бол а чи Монголынх юм уу? Чингис хааных юм уу гэд онцолж ярьдаг болохоос чи Улаанбаатараас ирв үү эсвэл Уфсаас ирв үү гэж асуудаг байхгүй юу? Тэгэхээр бид нарт нэг Монгол гэж нэг юм гоо язгуур юм байл. Одоо жишээлбэл Люмина амтлагийг бол усад сонсож байгаа шүү дээ. Гэхдээ сонсгол байгаа л та. Тий, тухад сонсож байгаа. Өөр Монгол. Дэлхийд ч өөр Монголд сонсож байгаа тий. Тэгэхээр эн чинь хотын ч биш хөдөөний ч биш Монголдууд уулдаг хамтлаг болдог байхгүй юу тий. Хамгийн сүлүүийн дуу дүрсний өндөр чанар бүхий Samsung
Haier, Hisense, Sharp, Toshiba, Neolux брэндүүдийн ухаалаг зургатны хамгийн өргөн сонголтоос хүссэнээ авч, газар дээр нь урчлага төлбөргүй лизингээр шийдвэрлэн аваарай. Mega Electronics. Таны төгс сонголт. Утас 7577 7447. Бидний үед байгаа хамгийн супер дуучин бол өөр юм уу? Тэг өөрөөр хэлгээ мэддэг баг. Тэг юу гэж тэг зарим нэг нь яаж нэг бөхөөргөө ганц тоглолт тоглох уу гэдэг мөрөөддөг багт чиний чи бүхэн дөрөнгөнд тэрний тоглолт чинь дараа л хэд тоглолч вэ? Хэд өдөр байдчих одоо? 9. Яг намайг зөнгөөр нь явуулсан бол 20 гэд ослоо. 9 тоглоод болсон. 20 дүүр шүү дээ. 20 дүүрч байхгүй. Тэгээд 9 тоглоод за болио байлгээ болсон байхгүй. Тэгээд бүхэн өргөнд 9 өдөр дараа л тоглолт хийчихсэн. Яг цагаан сар тулцсан. Тий. Тэр одоо бол бас ер нь бол одоо нөгөө цагаанхан баг атаархал төрөхөр байхгүй ер нь бол тий. Хүмүүс нэг өдөр цагаан бүх нэг өдөр бүхэн өргөө дүүрэх нь гэдэг чинь бас том тоохгүй юу? 2300 суудлаар 2300 гэдэг хаа би андар өдөр доор шиг орох юм бол 3000 орчих штэ. Тий, доороо 600 санал тавьдгий. Тэгэхээр 3000 үсэх юм. Тэгээ 9 өдөр тоглосон тоолчоорой манайхан заа. Тий. Тэгэхээр бүхэн өргөөнд 27000 буюу одоо нэгэн цаг стадион дүүрэн хүнийг бүхэн өргөнд авчиж байгаа байхгүй юу? 9 өдөр дараа тоглох. Тэгээ цагаан сар тулаад болж байгаа штэ. Тий, болж цагаан сар магаас болохгүй. Үлдчихгүй болж болоогүй. Үлдчихгүй болж болоогүй тий. Тэгэхээр ямар дуучин бай гэдгийг чинь тэр өөр тодорхойлчихж байгаа. Тэгээ ямар ч жанр урсгалынхан байна өөрөө чинь бол тийм дуучин гэдэг юм. Тэгэхээр маш олон залуучууд өөрөө чинь бас дүүрэж дуучин болсон. Тэгэхээр юу нэг нийтийн дуу гэдэг энэ салбарт өөрөө гарч ирээд яг гинт ингэдэг үсрэнгүй яг тэр бүр ингэдэг супер ингэдэг тий? Од болох юм гинт айгүй хурдан болсон шүү дээ процесс. Хүмүүс аажимда гэж хурддаг бол өөрөө маш хурдан өрсөн байхгүй юу? Ер нь нөгөө нэг юг одоо юу гэдэг рок поп гэж ярьдаг шүү дээ. Рок поп хип хоп хоёр чинь хүчин авч явж байгаа тэр хоёрыг унгаасан гол буруут нь өөрөө байхгүй юу? А юу нэг тийш дээ. Гол буруут нь нөхгүй. Тийм үү гарч ирээдхгүй. Гол буруут нь хоёр ахгүй. Юу нэг олон хамтлагууд авсан байсан. Тэ их олон хамтлагууд юу тэр үед юу пауз авсан штэ. Тий. За би юу дийлэхгүй байгаа юм. Үгүй за одоо нэг мэс ингэж жоохон энийгээ сонсох гэдэг. Тий. Хайсан. Дийлэхгүй байгаа юм. Тэний шин манай хамтлаг байна чи тэгсэн штэ. Бид нар чи яг 6 цаг дарааж гаргаад 6 хамгийн сүүлийн цаг гаргаад эхний тий. Тэгээд нэг 3 жил гоё. За 3 цөмөр жоохон пауз авъя гэсэн штэ. Урлагийн орой дээр ингэж олон жил дараалж хаан суух юу ямар байд юм. 20 хэдэн жил яг энэ зүйлийг ингээ алдагдуулахгүй явна гэдэг бол бас нэг талдаа бас баярлаа. Үнэхээр чадвар واخгүй. Тий. Би энийг бас хүмүүс мэдрээсэй гэж боддгийн. Зүгээр нэг 2 3 хаан дуудуулаад алга болж байгаа юм зүйл дээ шүү дээ. Тэгэхэд минийх чинь жишээлбэл бараг 200-аас 250 дуу байдаг шүү дээ. Хаанаас нь ч ажилласан хүмүүс мэддэг. Тэгэхээр энэ дэр сонголт байна, бас ухаан байна. Ерөнхийн ингээд зөв хүмүүстэйгээ хамтарч ажиллаж гээ. Аа бас давхар ингээд тавилан заяа төршиж гээ, тэ. Аа. Аа, дээрэс нь би одоо анх нэг юм тайрыг ингээд сайн ингээд ярьж яхад санаж ин л да. Тайрыг бас ингээд хов хөвийн дүгнэлт ч юм бол надад ингээд сонсогдож байна. Би одоо жишээлбэл юунд миний нэг ингээд одоо тухайн үед нэг хуурцэг гэж байлаа шүү дээ, касет. Аа. Хуурцэг. Анх би нэг 2000 онд гаргаад наран туул дээр аваачаад хойлоо тавьсан. Тэр үед бол нэг 5 газараа зарагдчихсан. Тэгээ би өөрөө ажиглаад ингээд явахгүй. Тэг чинь би одоо нэг 19 20-тай залуулахгүй. Тэг ажиглаад явахгүй да. Тэгсэн чинь ерөөсөө тухайн үед ингээд нөгөө чулуун хөө бим бижа бах. Тэгэл одоо энэ нөгөө саяны хилдэг те. Тэр чинь ингээд төвшин төгс цэрин чим дадар сүр ингээл энэ хүмүүсийн ингээл дуу ерөөсөө л ингээл яваад болчих гэдэг нэг жавхлангийн дуу байдаг бай. Би ч уг нь хуурц гаргацсан байгаад байна шүү дээ. Тэгэхээр нь би хүмүүсийг очиод нэг нэгээр нь гуйлаа. Надад яг ингээл таг 660 мянган төгрөг байгаа миний халаасанд. Тэгэхээр нь би захиалга өгөллөө. 5 төгсөн дээр очиод хүмүүсийг гуйж хайн чавхлангийн хуурцгийг 1500 шигийг захиалаад өгөөч. Урчлагыг нь өгчөөч та. Тэнт ч одоо миний хий нэг 100 ширхгийг л тавьсан байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөө нэг миний гойсон ихч чинь очид захиалга 1500 ширх хуурцгийн захиалга өгч байгаа. За нөгөө газар 1000-ыг өгүүлж байгаа. Нөгөөхдөр би 500 өгүүлж байгаа. Нөгөөхдөр нь 300 өгүүлж байгаа. Ингээд нийтдээ нэг 3-4 мянган, 5 мянган орчим хуурцгийн захиалга өгүүлчихгүй юу?
Тэгээ өрчлөгийг нөгөөд. Тэгээ тэр лангуун дээр байгаа миний хуурцгнуудаа би өөрөө татгалчихж байгаа. А чи тийм би дуугаа сонсохын тулд шүү дээ. А чи тийм заwaan юм эсэ юм те? За энэ бол ухаан бахгүй юм. А өөрөө захиалж байгаа. Би энийг хааж ярьж байгаагүй үү те? Та ихд ярьчих. За гоё юм те. Тэхэр биш те. Би татгалцсан. За. За ингүүтээ нөгөө ах ихс нартаа би ингээд дуулдаг ийм хүн шүү. Наа би ч оюутан. Одоо дөнгөж 1-р дамжины л оюутан байхгүй юу? 2-р дамжины оюутан. Тэгэнгүүтээ би шууд татуулангуудаа нөгөө хүмүүстэй ингэж нөгөө хугацаа өгөнгүүтээ би үндсэндээ 600 байсан бүх мөнгөөрөө захиалга авангуудаа 5-6 мянган хугацааны захиалга өгөлөнгүүтээ харьчаа яваад өгч байгаа юм. За ингэнгүүт нөгөө хүмүүс чинь захиалгаа очоод хувилна гэдтэй. 1500 2000-аар нь хувилаад маргааш нь аваад ирсэн чинь нөгөө хүмүүс байтгүй. Тэгэхээр нөгөө төвч чинь үгүй энэ олон хөвөлцөй би ч удаа тавьж зархаас өөр яах юм. Тэгээд тавиад супер ухаан биш үү? Замар тус биш. Тэгээд миний дуу дараагийн 7 өнөخت нь яваад очсон чинь би ингээд өөрөө ажиглаж байгаа байхгүй юу? Яваад очсон чинь насан багада наад ч өссөн нутгийн чамаага ойрын санлаа гэд нөгөө югаар чи явж эхэлсэн байхгүй юу? За ингээд жавхлангийн дуунууд явж эхэлсэн. А тэгэхээр зөвхөн хүнд авяас заяа заяадгүй юм аа. Бас ухаан байх хэрэгтэй. А бас давхар энэ ухаан өөрийн ингээд хөдөлмөр тэгээд энэ нийгэм энэ байж байгаа энэ орон байдлаа анзаарах энэ мэдрэмжүүд байгаа учраас өнөөдрийн жавхлан бүтэж бий болж байгаа байхгүй юу? Хоёр удаа цингэлт хүрээлэн тоглоод за би бөхөөргөнд бол мэдхгүй би тоогоо алдсан юм тийм бохоод нэг тоо тоохоор алднаа л тоон гарахгүй л тоон гарахгүй л зарим юм тоон гарахгүй л гэж тийм байв. Тэгэхээр тийм үнэ. Тэгээд нөгөө гэхдээ наачаас та супер ухаан биш үү? Өөрөө тэгэж эрэлт үүсгэж өөрийнхөө дууг тэгээд хүчээр ингэж яг гоо тэгээд чинь тэр хүмүүс чинь нөгөө худлаа авцсан учраас борлуулахын тулд ухаас өссөнсөгөө сонсгож эхэлсэн шүү дээ. Тий. Супер ухаан байна. Би жоо саяны жишээд бол ташуурч нь байна шүү дээ. Өчнөө хэдэн шангаар нь эх орноо зараад аваад идэтсэн одоо хотгор шангаас өсвөлэл бүгдийн өрмийн хамаад идэтсэн юм уу зөндөө байна шүү дээ. Тэгэж жавхлангийн ташуур те яга хийвхэр тэнд дэс нэг тавхан чулуу өсөрч байгаа байхгүй. А энэ дээр ач холбогдол өгнөө жавхлан. Жавхлан л үнгээд хүмүүс хандна. А энийгээр нь далимдуулаад би юуг ойлгуулчих хэвээр байсан юм бэ гэж зорьсон юм бэ гэхлээр та нар мөнгөөр сонгуул өгөөд энэ эх орноо эхнээс нь худалдаад ингээд бүгдээрээ буруутай байгаад байгаа учраас эн чин дээрээ очиж нөгөө чейнж үч чин бөөгнөрөө би өөрөө 4 жил дотор байсан юм чинь. Ингээд энэ зөвхөн ашигын төлөө өрөм хамхын төлөө зөвхөн өөрсдийнхөө төлөө яваад байгаа хүмүүсийг одоо сонгоод байгаа учраас энэ дээр чинь завхрал үүсээд байна гэдгийг би тэр 2000 онд хуурцэг зарж исэн шиг зүйлэл би яхаа хувиргаал тендер хийчихэж байгаа л асуудал байхгүй. Чинь хідэн кассет зарсан байх нийт. За миний хувьд бол замгүй. Кассет бол замгүй. Замгар замраагүй. CD бол арай өөрөх те. Аа цомог бол бас маш их зарчихсан. Тэр нэг талсан баг. Нэг хуурцгны дараа нэг цомог нэг айхтар болсон шүү дээ, тий. CD-нүүд гараад. За тэр бол өөстө замгүй. Одоо тэр Монголын сонингууд ч аваа л одоо хит 20 30 50 мянгаар нь ингээл өгөөл өгсөн шүү дээ. Сонингийн юунууд дөө. Нэг суглаа. Суглаанд өгөөл урамшуулалт 50 мянгаараа. Тий. Тэгмүүтээ миний нэг унжисэн машин тэргий чи өгч мөгөөл. Оо. Кассет бол асан баха. Би нам нэг юм санд. Ан чампиас хилэггүй чи энэ хилэггүй юмнууд дээр бол би бас нэг юм хэлчихье. 4 оны сонгуулаар илүү дээ. Чи дуулжсэн байхгүй тайцсан дээр. Аа. Тэгээ бид нар нэг хамтдаа ингэ сонгуул бүдэр явдаг байлаа шүү дээ. Тий, тий. Тэгээ бид үед чи нөгөө бид нэг сэлэнгэрүү нэг хамт явж ирсэн тий. Тэгсэн чи би нөгөө чиний нөгөө кассет хуурцгнаас явж ирсэн юм билээ тэр үед. Кассетнаас нэг хөдөө. Тэгээ би ингэ зүг ингэдэг нөгөө саагуудад ингэ байжсэн чи нэг хажууд нэг кассетний хөдөө явуулсан байхгүй. Тэгэхээр би зүгээр тэнд ингээ хүн дуулж ирсэн. Тэгэхээр зүгээр самсгийн харж байгаа энэ одоо юн кассет юм бол тэгээд стоп байлаа чинь зогсчих واخгүй. Тэр чинь би шүү гэдэг. Тэгээд би ч зогсч чинийхээг мдэггүй. Хөө ингээ ингээ юу ч болохгүй шүү. Яваадсан. Та нар бол эндэр юм шүү. Тэг бид нар эндэр юм шийдчихсэн үе тий. Чи кассетаас яваадсэн чинь мдэггүй. Тэгээд чиний кассет яваадсэн юм билээ. Би тэгэхээр ингээ нөгөө саагуутад ингээ стопын дарчихгүй юу. Тэсэн чи чиний дууд энэ зогсчихсэн. Тэр бол би шүү. Гинт хэрэгтнийг өнөөдөр болж байна. Тэгээ тэр чинь бидний эмдэр юм шилжчихсэн юм байна тий. Гэхдээ юу гоё зөндөө бидэд бас яриг бол гоё гоо дурсамжууд байгаа. Байгаа тий. Та хамтдаа дуучид чинь
жанр хамаарахгүй шүү дээ. Тэр нийтийн байноу, рок байноу, хипхоп байноу бүгдээрээ хамтдаа нэг машин суугаад хамтдаа юунд явал. Тэр тус сонгуулиор бид нар маш их явдаг байла тий. 2000 оны сонгуул, 2004 оны сонгуул гэдэг чинь. Тий. Онгоц бүгдийн шигхэд аваа явчихдаг гэсэн бүгдийн тий. Тий. Тэгэхээр бас гоё дурсамжтай. Тэгэ чи надад хүүхд насны 20 идтэй л хүүхдүүд шүү дээ юм шүү дээ. Тий. Гэтэ жавхлангийн төрөнд хэлдэг бол амар байгаа шүү дээ. Айгүй хурдан. Нэр баясалангийн хаанаас олж авах ба. За сонгуул дээр яг нэг анги. Тий. Гэтэ за яг энэ охин л яг одоо надтай дуулал битэрийг алах юм байна гэдэг бодлоо. Гэтэ энийг би их мундаг айхтар эсвэл магадгүй эсвэл тэнгэр өвдөөс гэж байдаг бол тааруулсан тавилан гэж ойлгодог шүү дээ хардаг шүү дээ. Аа. Яагаад энэ нэрний утга тий давхцал. Тэгээ нэг ангид орж таарч. Тэгээ би нэг жил өнжөөд орж таарч. Аа. Сонин. Тэгээ тэнд чинь авиаста бүр төмжмөн хөөхтөд байх шүү дээ. Тэнд дундаас чинь бит хоёр ингээл одоо энэ анхны бидний дуулдаг дуунууд чи ерөөсө бид нар төгөл төр хууртаа ингээл ангиараа бүгд л хашгараал ориллол тэнд дуулдаг байсан юм. А тэгэхэд надад энэ дээр одоо би санаачлаг бол надаас явсан бас. Гэхдээ энэ дээр ингэчүүл яад юм бэ гэд. Тэгээ ингээд хамт ихний дуунууд хийгээл явсан. За ер нь энэс үсэл гаралтай тэгэл цаашаа ундраал явцсан байхгүй. Тэгэхээр би бол энийг бол бас их л сайхан тийм нэг юмны нэг тийм зөв цаг ивэж байгаа тийм. Тэгсэн тийм. Хөө тавилт шүү. Тийм нэг нар хийж байгаа юм шиг тийм цорхол гэж харагдаж байна. Тэгэхээр нөгөө хүмүүс ирдэг шүү дээ багш тийм. Опер ангийн дуучдахгүй юу? Тийм. Бүгдээрээ. Тийм. Опер ангийн дуучд бүгдээрээ нийтийн дууд цохолын дуучд болчоор багш нар юу хийх вэ? Багш нар амар дургүй байсан. Тийм тийм. Тийм тийм. Одоо хайдаг багш бол ихэндээ гээд чи ямар сонин болохгүй байна шүү дээ. Тэг багш надад их сайн л да. Энэний толгой энэний гэл тэгээд идэх гэсэн бохоггүй. Уул опер ангийн хүмүүс бүгдээ. Тий. Тэгээ ингээд нөгөө Монгол даяар бүх юмнууд яваад за нэг ийм байна багшаа нэг ийм би ч бас ойлголцох гал үзээд байгаа шүү дээ. Тэг сүулдэ бол багш яг ухаарсан бохоггүй. Аа зөв юм байна. Надад хэлсэн л дээ. Зүг байна жаа. Чиний яг хараад байгаа зүг. Чиний яг зориг чи бүр толсон бодсон зүйлдээ чи бол толтол хүрч чадах юм байна. Би бол багш чамд итгэж шүү. Тэгээ 2004 онд чи надад Италийн засгийн газраас одоо энэ Италийн элчин чинь мэйжэнд байдсан шүү дээ. Манад байдгүй шүү дээ. Тэндээс одоо би нэрийн санаад энэ муухан санаад энэ Пүлво чөлөө нэг тим хүн ирээд намайг сар дагсан 2004 онд. Тэгээд үндсэндээ нэг 2 сая долларын санал тавиад 2 жилийн гэрээ. Тэгээ энэ өөрийн чинь дуунуудыг дэлхийд аяар гаргая. 2 жилийн гэрээ хийя. За тийм нэг юм Италийн нэг юм завтай тэр тухайн үед надад зураг мөргөө үзүүлж лээсэн. Нэг юм завтай хот байсан. Юм юу ч вэ? Венес юм уу? За магадгүй нэг юм баахан завтай. Венес юм байна. Тэгээ тэнд нэг юм одоо энэ том байшин гаргаж өгөө. Тэгээд одоо хамаатан садан найз нөхдөд авч очиж болноо. Одоо үндсэндээ бол нэг тийм санал тавиад шүү дээ. Тэгээд би тухайн үедээ би ч бас ойрхон ч байж та. Одоо тэгээд 2 сая долларын модар тэр үед чи юу юм бэ те? Гэхдээ бас нэг тийм үе биш шүү дээ. Нөгөө энд чинь нөгөө миний бүх дуунууд нөгөө ингээд алаад ингээд өөр Монгол дай маяар ингээд тарцсан тий. Энэндээ нөхөрч ингээд айхтар ингээд хандсан баг чинь тэр тухайн үед юмыг бол анзаараагүй байхгүй. Тэгээд тэгсэн чинь ийм судалгаа гарсан гэд. Тэгсэн чинь ер нь дэлхийн дууны чиг хандлагт бол одоо энэ Монголын аялгааны чиг хандлага бол цонхлох юм байна гэдэг. Ийм судалгаа дэлхийд аяар гарсан юм. Одоо тэр оо Италич чинь дэлхийн дуурийн орон гэдэг шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө ингээд яг тэр урлагийнхаа чиг хандлагын нийтийн дэлхийн урлагийн энэ дууны чиг хандлага, аялгааны чиг хандлагыг одоо мэдчихэл юм байна л да. Айхтар судалгаатай хүмүүс чинь. Тэнгүүд ялангуяа одоо энэ миний энэ алсад цугаа ээжийг онцолж ирсэн. Ээжийн чансан цайг онцолж ирсэн. За ингээд энэ дуунуудыг өөрөө бол дуурийн ч юм уу те ян зүрийн одоо ийм дуунуудыг дуулах италаар ч юм уу дуулах ямар ч шаардлагагүй. Зөвхөн энэ Монгол дууга бидний хэлснээр яг тэнд ингээд бид нар яг дэлхийн даяар түр тоглолт хийнэ. Одоо түр тоглолт гэдэгс одоо тэр нь одоо аялын тоглолт юм байл гэдэг тий. Тэг ийм тоглолт хийн 2 жилийн гэрээ хийн. За энэ гэрээгээ бол өөрөө сонгож болно. Би хэрвээ 24 тавтай явцсан бол 27-той багий тий. Бас тухайн үед би яг нэг 2 жилийн боломж л надад бас байсан юм байх шүү гэж харсан. Тэгээ би дотор очсон. Пүүх. Тэгээ энэний дараа 2005 онд тэргүн чи ирээд
Яг тэр үеэр чинь зэрэгцээд би өвөр Монголд очиад алсад суугаа яжиг дуулдаг. За ингээл эн чи хятар тарцсан. За ингэнгүүт нөгөө нэг энэ өнчин хүүхдүүдийн нэг их гоё тийм одоо нэг хамтлаг нөгөө бүрэн баяр ах чинь одоо өвөр Монголын хайлаарын тэр хүн чинь гээл хийгээл тэн дундас чи энэ уудам баатард орж гээл хүүхдүүд дуулаал. Тэгэл эн чинь бүр дэлхийн 83 орноор тарцчих. Одоо сая би ноднын намар юун дээр очилаа шүү дээ. Вьетнамд. Вьетнамд очисон чинь 100 сая 110 сая хүнтэй юм уу? Аа. Гудамж болгон. Бүр ингээд тоолны газар болгон. Асад цугаа яж дүрцсэн байгаа юм чи. Тийм үү? Тэгэхээр тэр Италиуд тэрийг 2004-өнд мэдчихэв, 2005-өнд. Айхтар ооц. Энэ яг тарна гэдгийг мэдчихэж байгаа байхгүй юу? Одоо тэгээд тэр гаргасан шийдвэртэй харамсдаг уу? Би тэгээд тухайн үед заа нэг 2 жил бол нэг маягэлвал маягэлж болохоор л байсан юм байна даа гэж бодсон. Тэгээд миний хэлсэн үг нь их гоё л доо. Надад энд хийх ажил их байна аа. Надад нөгөө нэг бас нэг юм дотроос би ч нэг яг тас гэл нэг өөрийнхөө мэдрэмжээр хэлчихээр тэр хэлсэн ярианаас буцдгүй тэр нь тийм алдаа байдаггүй. Одоо ингээд нэг ташуурдахад эргээд эн чинь нэг үний ялна гэдэг шиг дандаа зүв болоод байгаа чинь. Яг миний яг тухайн үед ийм огцон гаргасан шийдвэр хизээж буруутж байгаагүй байхгүй юу? Тэгсэн чинь тэр тухайн үед би хэлжсэн. Хэрвээ та бүхэн одоо тухайн үед бас томорч хэлээ да. Одоо энэ гацууртын юунд нэг хойно гаргаж шарж нөгөө пойлгоо өдөж өгч байгаа юм. Нөхөр чинь нэг алдаг өнөг сар намайг дагаа явцсан юм шүү дээ. Тэгээд би нэг хонь шарж өгөө тэгтээ хамгийн сүүлд пойлгоо ойлуулад явуулчихсан. Юу гэж явуулсан гэхээр энэ сайхан одоо би бол энэ Монголдоо Монголынхаа төлөө энэ бүх зүйлээ зориулах хэвээр ийм л одоо аавын захиастай хөхтэй. Тийм учраас би танаа нутагт очиж чадахгүй нэ. Тэгээд дээрээс нь танаа нутгийн хоол надад бас цохихгүй баха. А том том юм шааж байгаа шүү. Хоол мөр жишээ. Тэгээд юм зад мэвтэй юм харахаар чи надад энэ огт мөхгүй болоод байгаа байхгүй. Тэгээд тэгэнгүүтээ за одоо ер нь бол та нар гоё монгол хэл сураад монгол дуу гоё ирд сонсож байгаараа. Энд монголд нь ирд сонсож байгаараа. Та нарыг жавхлан энд эртэл чинь би эндээс дуулна. Тухайн үед бас томроод шүү дээ. Тийм ээ. Энд эртэл чинь дуулна. Би харин тэнд очиж дуулж өгөхгүй. Энд надад бас нэг юм одоо зориг байна аа. Өршөөгөөрэй. Тэгэд нөхөр нилээ юм яриад уулаа. Тэгэд бэжэн лөө ичин сайдынхаа яам руу буцаж исэн байхгүй. За нэг ийм л түүх бай. Тэгэд бодхоор зэрэг бас байж болох байсан гэдэг. Байж болох хөвлөр байсан юм байна даа л гэж бодчихсэн. Гэтэ одоо бол Италийн элчсэд юм аа Монгол байгаа. Байгуулагдсан. Одоо байгуулагдсан уу? Тийм Монголоос байгуулагдсан. Би тэрийн сайн мэдгүй. Монголоос ч гэсэн Италид элчин сайдын яам томилдогдож ажилладаг болсон. Тэгэхээр хоёр ус нөгөө харилцсан ингээд дипломат ёсороо нэгнийдээ элчин байгуулалт харилцсан байгуулт харилцсан газар нутгаа өгөлцдөг шүү дээ. Одоо бол байгаа. Манай найз нэг элчин сайдын яамд ажилладаг болохоор би бүр сайн мэддэг. Жавхан гэхдээ тэр сайн ярьлаа. Гэтэ тэр яг сайн ярьлаа шүү дээ. Үнэхээр яг том байх нь аргагүй л дээ тэр үед. Тэгээ нөгөө шууд бас тэгэхээр бас нөгөө жоохон тийм нэг их цам их цан одын өвчин бол бас тодорхой хэмжээгээр тухайн үед хүнд үүсэн шүү дээ. Үүсэн шүү дээ. Үүсэхгүй үүсэхгүй байх гэж хэзээж байхгүй. Тэгээ энэ донд чинь тэгээд за ер нь ерөнхийн нэг голчоо бол би алдаагүй. Ер нь ингээд уран бүтээлч хүний бууралтын цаг гэж юу байдیں۔ Оргил үе гэж юу байдیں۔ Яг ид үе гэж юу байдیں۔ Энийг би бас их ухаарч тухайн үед их анзаарч ирсэн л да. Энийг би яг анх хаана анзаарч ирсэн бэ гэхээр бөхөө өргөний арталд ингээд хүмүүс одоо Ахмад дуучтай ингээд гар арих гээд орж ирж ирсэн байхгүй. Бид нэр оюутан, би оюутан. Тэгэхэд тэр орж ирж ирсэн хүнтэй их сонир харьцаж ирсэн байхгүй юу? Тэгээ нэг одоо нэрийг хэлээд яг нэг ах. Аа баг эдний гар марга те. Ингээд нэг тэгэхэр нэг надад нэг аим за би хизээч энэ хүн шиг алдартай хүн болчоод айхтар гоё олны танил ийм дуучин болчоод ямар ч хүнийг ялгах хэсгүй юм байна. Ер нь л бол байгаагаараа байх хэвээр юм байна. Тэгээ миний чинь байгаагаараа хитэрчих гээд байгаа байхгүй юу. Тэгээ заримдаа буруугаар хүмүүс ойлгоод аа за энэ завхлан юу ч гэж хэлсэн болд юм. Завхланд юу ч гэж харцсан болд юм байна. Гэхдээ би дотроо бас тэрий чинь сэнцүрдэж байгаа шүү дээ. Аа энэ нөхөр бас яхан давраад ийнү да гэдгийг бас харж байгаа шүү дээ. Тэгэхээр бас нэг намайг бас нэг хит зөөлчлөх гэсэн хандлага бас гараад ит. Тэгээ. Нөгөө 2016 онд улсын хурлын гишүүн мөнөр сонгогдчиход анхных нөгөө анхны чуулгандаа явахдаа та мороор явсан. 99 мөртэй шүү дээ. Тий. Мороор явсан бохоггүй. Тэгээд тухай бааж бит хоёр ярьж ирсэн.
ингээ мориор явсан. За тэр бол ингээ нөгөө тухайд одоо бүх хэвлэл мэдээллийн анхаарлыг татаа те. Тэгээ нөгөө таны нөгөө өөрийнх нь харуулах гэдэг Монгол ах уу Монгол ёс гэдэг тэрийг бол харуулж чадсан. Тэгэхэд бааж хэлсэн аахгүй. Энэ одоо гудамжаар дөрөн борны бааса та. Энийг хэд зөвлөх ингээ ярьж ирсэн бохгүй юм. Тэр шийдлэг чинь ягаад гарч ирсэн юм? Яаж ч хөдөлгөөлтэй байдлаар л асууж байгаа шүү. Жок магаар асууж байгаа шүү. Тухайд 91 онд Зүхаадарч анжин л хожирулгаас ч тэгж орж ирсэн юм билээ л дээ. Манай тойрог ч хожирулсан байхгүй да. Тэр чинь тэгээд 21 он юм шүү. Аа. Хэдэн он блэ 21 16 он ахгүй. 16 он. Тухайн үеч нэг асим болж ирсэн 52 үлээ 56 орны бүх сэтгүүлч хэрэгсэн. Тэгэхэд нөгөө би 99 морьтой орж иж божигнуулаад нөгөө асимийн сэтгүүлч нар чинь бүгд намайг дагаа гараа авчихсан байхгүй юу? Их хурлын чуулганы нээлтнээс хойшо. Тэг би ч нөгөө 99 морьтой бүр энэ гудамжаар чи ингээл нэг ийм шар шар толготой шар шар зарайтай хүмүүс чи ингээл зарим нь бүдэрх нь бүдрээл ингээл тэг үнэхээр нэг Монгол морины туура тий Монгол морины тэр дилсүүл тэр дээр нэг тарцаглаад хийсэд явж байгаа юм нэг тэр хэмрэг бол юу ч хөцтгөн байна гэдгийг би мэдчихсэн. Дэлхий бол нурдгийм байлээ шүү ер нь. Тийм ч учраас бидний энэ үгд ээдсэн шүү дээ. Нэг морин туураар дэлхийг хамгаалсан гэдэг тэр бахархлыг би яг тэн дээрээс тэр гоё бах. Мэдээж чи унж явж байгаа бол үнэхээр гоё мэдрэмж байгаа. Нөө цэвэрлж байгаа хүмүүст ямар бах вэ гэж асуув. Яг тухайн үед хэлжсэн. Тухайн үед намайг Монгол дээл өмслөө ингээд чи морин унаач мунаач энэ төр гэл хүмүүс яриад дормжлал 2009 он 8 онд ч тэгжилээ шүү дээ. Нэг үннүү гэдэг нэг би ч морин аваад өгч машинаа өгч гэдэг. Тий, тий. Тэгэхээр чи би тэр чин бас тэр чин ингээд амьдрал дээр яг харагдчихлаа гоохгүй. Яг хөө тэр мод руу аваад хийчихэд тэр нэг 15 хомолыг тийм биз дээ тэр чин бортол болно шүү дээ. Магадгүй тэр хомолноос цээрлж байгаа бол тэ энэ Сүхбаатар жанжны морьтой хөшөөний морийг авчаа хэрэгтэй. Уг нь бол Сүхбаатар жанжин тэр ухаан хонгор морьтойгоо орж ирээд их айх тэр хог овоолсон газар байсан гэж байгаа хүрээний. Тэнд шээсэн болохоор нь тэр хогийг цэвэрлүүлээд яг тэр ухаан хонгор морин шээсэн газар нь тэр хөшөөг нь босгосон гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг яг ийм язгуур одоо манай Монголын бас энэ бас нэг талтай бол их туйшрал юм л да энэ залуучуудад бодогдоод байгаа энэ хүмүүст мошгон гойволоод байгаа энэ бодол бол бидний төрийн сүлдэн дээр хүртэл одоо модон ч гэсэн морил байж байгаа шүү дээ тийм эртний одоо бидний өвг дээдсэн юм дээр чинь одоо туг сүлдрээс ихсүүлэл одоо хар цагаан сүлд чинь морины дил сүлээр л хийчих шүү дээ тэгэхээр чин зэрэг ингээд энэ бүх энэ язгуурын юм одоо бид нар бол хамгийн нэгдүгээр тавих хэвээр одоо ингээд бид нар ингээд бүх юмнаас татгалзаж ирэс. Одоо ингээд өөрсдийнхөө цайнаас татгалцаж байна. Өөрсдийнхөө одоо энэ хэл соёлоос татгалцаж эхэлж байна баг. За ингээд өөрсдийнхөө одоо энэ өв соёл юмнаас одоо хамгийн сүүлд хүүхдүүдийн хүртэл одоо ингээд монгол хэлнээс татгалзуулж эхэлж байна. Тэгэхээр зэрэг энэ зүйлийг сая ингээд хин ялалт их гоё урмын үг хэллээ л дээ надад. Ингээд бас нэг ч гэсэн жавхлан шиг те нэг ч гэсэн хүн дуурахгүй байсан юм уу. Уу тэр орон зайг л би нөхөө явж шít те. Тийм. Бүх юм чи ингээл нэг эвцэлтэй юмнараа л болдог шít. За. Тийм. Тэрийг бол зөв үнэхээр дэмж. Уу тэр чинь бол угсаа ер нь ганц ялт биш. Ер нь бол яг бүгдэр дэмжиж байгаа. Дэмжин. Хүмүүс яг тэр тусмаа нөгөө түрүү хэлсэн шít нөгөө баяраараа уламжлалт баяруудаараа бол хүн цаавал дийлэн өмс тэр чинь бол гоё байдаг шít. Тэгэхээр наадмар дээд өмсгөх гоё юм байхгүй шүү дээ. Тэр чинь өөрийгөө мэдэрдэг Монгол хүн гэдэг хүн мэдэрдэг. Яг хаа түгэ илүү нөгөө бас илүү өмсдөг бол гоё. Тэр ихээс буруудахгүй байхгүй. Гурлаа ингэж яагаад буцаад нэг одоо энэ лог руугаа орноо. Тэгээ. Одоо тэгээд бас нэг Монгол дээл гиснээс энэний загвар зүйл юмнууд бол хамаагүй гоёор өөрчлөгдөх хэвээр. Хамгийн гол нь Монголд нэми өртөг шингэсэн өөрсдийн үндэсний үйлдвэрлэл хөгжих ёстой гэдэг эдийн засгийн бодлого цаана явж байгаа байхгүй. А түүнээс биш хэлбэр талаасад чи яг одоо өмсөдөг чи гэж шахаад байгаа асуудал биш. Энийний цаана ингээд яг ухаантай хүн бол бодоход
Аа, жавхлан чинь зөвхөн зүгээр дээл үмс гэж шахаад байгаа юм шив. Өөртөө юм а хийцгээе. Өөртөө эвлэлт нь нэгдцгээе. Энийний цаана амин чанар нь ийм нуугдаад байгаа юм байна гэдэг тэр давхар цаана юмнуудыг л олж харах хэрэгтэй болж байгаа. Энийгээр үсэд одоо энэ наадмаар хүртэл ингээд Монгол дээлний ингээд бүр ин жагсаал хүртэл болдог боллоо шүү дээ. Одоо эн чинь баг 11 дэх жилдээ болж байгаа хөө. Тийм үнэн. Би анхан хэлж өгч ирсэн. Энэ юу шүү? Япон хүн би бол ингэж бож байна. Япон мэдгүй. Нөгөө Японы талаар би тийч их сайн мэдгүй. Гэтэ зүгээр нөгөө байсан болохоор жишээ аваад байдیں۔ Тэгсэн чинь намайг хүмүүс Японд байдаг хүмүүс гэж юм битсэн байлаа. За тэр яг. Япон хүн болгонд би кимоно байдаг гэж бодохгүй байна. Харин Монгол хүн болгонд дээл байдаг шүү. Тийм. Тэрэнд бас таны үүрэг оролцоо энэ үзэн санаа бас их хувийн үүтэй гэдгийг тодтогч хэлмээр байна. За тэгэнгүүт одоо улсын хурлын гишүүнээр ажилласан 4 жилдээ та энэ Монгол өв соёлыг хадгалах Монгол одоо юу гэдэг нь ёс заншлыг хадгалах тал дээр яг улсын хурлын хувьд хууль тогтоогч хувьд юу хийж бүтээсэн бэ гэж асуусан байна. За би тагч гишүүн бол нэгдүгээрт хууль өргөн бариад одоо бүлэггүй учраас одоо манад хуулийнхаа тогтолцоогоор бүлэггүй учраас хизээж батлагдах магадлал маш бага. Дэмждэггүй. Байхгүй. Ер нь бол 100% байхгүй. А миний хувьд бол тийм байлаач гэсэн нэг шаардлагатай хоёр хуулийн төсөл өргөн барьсан байт. Тэр нь юу юм бэ гэхээр одоо энэ мөнгө хөрөнгө санг өнөөдрийн л энэ яригдаад байгаа юм шүү дээ. Төрөөс хулгай хийсэн энэ хүмүүсийг ерөөсө 100% дэвшүүлэхгүй байя. Шууд хай. Сонгуулийн хуулиар. Энэ дээр их хурлын сонгуулийн тухай хуулинд шууд хаалт. За тэгээд ингээд ийм хуулийн одоо гол нь л энэ дээр толгуурсан хуулийн төслүүд ингээд өргөн барьсан. Тухайн үедээ бол яг хуу зүгээр нөгөө манай Монголд ч нэг ийм сони юм л да. Одоо бид нар ч нэг тийм нэгэнд их зөвтөрхөө болчихд. Нэгнийхээ сайн сайхан юмыг хүлэн зөвшөөрч чаддгүй. За энэ илүү гарчих үед энэ завхланг бас энэний юм өнгөрчих үед ч гэж боддөг юм уу яадаг юм. Нэг ганц бие даагч энэ бүхлөтийн энэ намыг өгөөсгөө хайчих үед гэдэг бас нэг атгах бодол явдагч байж магадгүй. Тэгээ ингэснээсээ болоод энэ хуулийн төслийг бол санаа авч ингээгүү. За нөгөө нэг сайн хүнийг явсан хойно, сайн айлыг нүүсэн хойно гэж те. Сая одоо нэг саяхан нэг ийм юмд холбогдсон хүмүүсийг хаах тухай нэг ийм зохицуулалт орох шиг боллоо шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө хамаг Монгол төслийг 3 жил ингээл наадам болгоод хуулаал хийдэг шиг те. Одоо ингээл нөгөө манай Монгол мандна гэж төсөл хийгээл өгөхөд тэрний яг өрөм санааг нь аваад одоо энэ хоршоо гэж яриад явж байгаа шиг яг л ийм зүйлийн юмнууд бас миний тэр хууль дээр болсон байхгүй юу. За ер нь би даагч гишүүн бол за яах вэ? Ерөнхийдөө бол одоо төсөв рүү ингээд өөрийнхөө тойрог руу харьцаа их сайн одоо өсөх хэстэн байлээ. Надад бол ингээд харахад. За би бол нэг 5-6 сургууль. За нэг 4-5 км зам. За тэгээд ер нь нэлээ юмнууд бас ингээд чадлынхаа ирээр л хийсэн нэг 20-30 тэрбумын ажлууд бол ингээд хийгдчихсэн. Чи ихтэй нэг айгу хүчтэй бас гişүүн байсан. Би бол нөгөө чи санаг хүчгүй. Би бол чамаг бол бас хүчтэй байсан гэж боддог байхгүй. Нэг сандын одоо миний ингээд их хурл дээр хэлсэн үгнүүд одоо ингээд яваа л байгаа зү. Үгүй ээ яг нөгөө юу тэнцсэн штэ нэг юм дээр. А тий. Тэнцээд 32-33 араа. 32-33 байхад тэнд яг чи ганцаараа үлдээд чи орж иж өөрчлсөн нь тий санаж байгаа тий. Тий тэр чинь нөгөө ингээд зургтаар хүмүүс нөгөө шоолоод байсан завхлан чи одоо ийм болчлоо штэ гэд. Тэр чинь нэг 24 цаг би нэг од болсон юм аа. Монголын төрийг хувь заяаг шийдсэн шүү дээ. Аа тийм хувь заяаг ингээд шийдэх гэж та нарын нөгөө шоолоод байсан нөхөр чи хаана. Гэхдээ би тэгээд сонины хувь тавилантай хүн шүү. Сонин. Тэгээ яг миний итгэл үнэмшлэр бол тухайн үедээ бол энэ одоо ерөнхийлөгч бол за энэ нэрэ нэг тухайн үед бас нэг Монгол морио мөрөөд л газар шороо гэж дуграад л бас нэг ингээд нэг ерөнхий нэг тим юмнууд харагдчихсэн. А миний бол ус төрийн шийдвэр бол тэгж гарсан. А 24 цаг гэж би яага хэлв гэхээр нөгөө сэтгүүлчнэр миний өрөөний гадна шаваад л те бөө юм болоод л ингээл би ч нэг өдөр битүү модоо одоо ерөөсөө аа байж та нарыг тэгээд чи дээр гагаагүй аа ер нь би бодож ийм тэгээд томроо те тэгээ байж исэн чи миний араас юу ороод ирсэн байхгүй юу болд бат сандан мурат хуруу за ингээ маргааш нь Ерэн над руу ингээд ордонлоо ороод ирсэн чинь бүх юм сулрцсан байл шүү. Ерэн ерөнхийдөө нэг гүйж сумн гарцсан байна. Нөгөө хэд чинь хаа ч юу гэдэг байдалтай би чинь тат тийш хараал.
Тэгээ ороод санал өгсөн чинь Батсандан Молд Мурат гурав арчилсан намаасаа өөр санал өгөөд одоо аа тий шийд тий над дээр нэмэгдээт тий ингээд тэгээд тэр хүмүүсийг ингээд одоо эргээ харахаар за Мурат нь мэдхгүй бусад хоёр хүн нь бол ингээд гадаад элчин сайд болоод явлаа шүү дээ. Сонин уу? А жавхлан бол яг л байдгаараа хийдэг ажлаа хийгээд яг л байгаа гараа гэж. А тэгээ би гишүүн байхдаа бол жишээлбэл би ч одоо дэндүү олны танил хүн. Хүмүүс бол намайг бол оо ямар ч хүн надад муу хүн байдаггүй юм. Энэ амьдралдаа надад нэг тийм муухан харж ингэж байгаа монгол хүнийг би олж өгдөө. Үнэхээр бас энэ урлагийнхаа буйна уста тавлингаараа би бол харж байгаагүй. Одоо тэр хөгжлийн банкнаас зээл авъя хөөцөлдвөл би ямар ч юм нэг өөртөө хэр таарсан юм бол хулгайлал цухтах бах. За тэр жидүү гэж яж байна. А тэр жидүүдэр бол би бас хуулийн сайн судлаагүй байж байгаа жижиг дунд үйлдвэрлэл ихлээр энэ бол маш одоо энэ гар урчууд энэ одоо хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсээ нэгтгэхэд энэ хүмүүстэй туслах хэрэгтэй байна гэдэг байдлаар 248 хүн цуглуулад яг тэр жидүүдээр ингээд яваад очисон чинь за би нэрийг хэлээд яах вэ тэр тухайн үед нэг надад нэг тийм бүр сайдын зэрэгэлтэй хүн хэлжсэн шүү. Гэхдээ жавхлаа наадах чинь манай энэ гişүүд чинь 49-50 гişүү аваад те наа чи ингээд банк ус санхүүгээр эргүүлж штэ. Чи өгсөн элэнцгий чинь энэ 248 хүнд те юу яриад байгаа юм бэ чи? Наа чи хуулийн дотроо ч гэсэн таарахгүй. Зүгээр ингээд иргэдтэй ингээд хүрдэггүй хүрхээргүй хэмжээний хууль ингэж бүр ингээд хонгол хууль хийж тавьж хагаад тэгээ зүгээр тэрнийг аваад ерөөсөө бэлэн мөнгө болгож аваад эргүүлтгэл юм бэл. Би энийг яг нүдээр харсан баг. За ингээд их хурл дээр ороод хэлэн байхгүй. Оо чи гал зурчих чи дуугаад дуулаач. Чи мэдрэл чин муудсан энэ ингээл гараад ирнэ. За одоо ингээл эрүүл мэндийн яамны ингээл айхтар гоё ингээл дарга нар ингээл ирж байгаа. Би ороод яг ингээл одоо ингээл эрүүл мэндийн салбар миний хувьд ингэж бодож байна. Бүгдээрээ хэлцүүл буруугүй гэдэг ийм тийм байна гэл ингээл ярьж байгаа. Тэгэл 10 хэдэн хором ингээл үнэхээр гоё ингээл ойлголцоод яриад ингээл гарангуут мэдээллийн хэрэгслэр юу гараад ирж байна вөхөр зөвхөн миний тэр хэсгээс одоо хүмүүс санаж байгаа бол төрийн ордон дотор жавхлан шээс ярьж байна гэдэг. Зөвхөн шээс гэсэн 2-3-4 хүнтэй тастаа тавьчих жоохоо. За ингэхээр зэрэг нөгөө энэ юу ч мэдрэхгүй байгаа хүмүүс чинь юунд угаагдаж ийнү гэхээр оо энэ жавхлан чинь бүр ингээд бүр солиороод биш нэрэл дуугаа дуулахгүй те морин унаад явж явахгүй мөн хог чинь ороо төрийн ордныг шээс ярьж ингээд ингэлээ гэдэг. Ингээд одоо энэ нөгөө ингээд буруу ойлголт ийм зүйлүүдийг төрүүлээд байгаа. Би энэ дээрээс юу хэлэх гээд байна вэ гэхээр нэг талдаа бол одоо гурван дай явж байна. Хутаан доромжлох дай явж байна. Харлуулах дай явж. Одоо энэ ингээд сонгуйл гэж би одоо Монголд анх сонгуйл гэдэг үгийг би анх хэлжсэн да. Сонгоод уйл гэж. Монголчуудаа бид нар сонгоод уйлээд штэ гэж. Тэгэхээр зэрэг хутаан доромжлох дай одоо энэ сонгуулийн иргэнд орж амар хар ин эрэхтэй юм явж байгаа. Дандаа нэг нэгэ муулдаг. Дандаа нэг нэгэ ингэдэг. А нөгөө талд нь одоо энэ гадаад дотоод энэ саяны бидний ярьдаг энэ Монгол дээлтэй холбоотой одоо Монгол дээлэр жишээ аваад те энэ соёлын дай явж байгаа байхгүй. Жавхлан болвол энэ гурван дайнаас харлуулах, ичээх, утаанд оромжлох. За ингээд бусдын соёлыг дагуулах те. Ийм одоо ийм зөөлөн хүчний бодлогын ч юм уу харь гүрний усын ийм ингээд магадгүй ингээд оролцоотой ийм хоёр дайнд бол жавхлан оролцож явгүй байхгүй хүм муулж хүний нэр цогчч юм уу те а шудраг үннийг бол хэлжээсэн а жавхлан бол соёлын дайн буюу одоо өнөөдөр одоо энэ үндсгийг дайныг л хийж энийг монголоо монгол болгох хийсэн аврах хийсэн гэдэг энэ гурван дайнаас арай хамгийн гэгэн дайнаар нь яваад байхгүй ховын дайн одоо энэ муу дайн энэ дотор энэ хомрогон дотор чинь залуучууд ороод яваад байгаа байхгүй те а үнэн үнэн одоо зөв Одоо ер нь бол дандаа хов ярих ч юм уу те нэг марцгансан шоглсон нэг нэгэ муусан юмд энэ юм дотор ингээд эргэлдэл байгаа бол соёлын дайн биш энэ гурван дайны энэ хоёр нэг болохгүй хоёр дайны дотор нь та нар яваад байгаа юм байна гэдгээл одоо залуучууд одоо ч гэсэн бид гурав ер нь ухаарч байна те бид гурав алж байгаа л та
Би мэдчихээн. Тэгээ надад тань чи явж байгаа. А нөгөө дуулаачээ гэсэн юм чи явж байгаа. Оо юу дуулаач биш одоо. Одоо тэр яхаа хоцорч таагаа. Яхаа нөгөө саний үн миний хэлэх гэдэг юм хэрэг үн. За энд 3 он авч чин одоо өөртөө магтаад эхэллээ гэх юм уу. Тэр нөгөө трол гэж бид нар ярьдаг штэ. Тэр үнэхээр үнэхээр Монголоор бол наадах чинь турал гэдэг. Турал үгүй. Үнэхээр газар авцсан байна. Тархины турал. Зүгээр нөгөө хүнээс мөнгө авч эсвэл тэ эсвэл намуудаас мөнгө авч хүнд оромжлон хүн мөнгө хэрэгтэй гэж болно ойлгоно. Бүх төрлөөр мөнгө хэрэгтэй гэж болно. Дихтэй хүнд оромжож гутаанд оромжож мөнгө авна гэдэг бол амар муухай зүйл хэвгүй. Хүний одоо юунд бол сэтгүүд ингээд за би чамаа мөнгө өгөөч чиний хэрэгт оромжлоодохоч гэхэд юу гэдээ барай гайхахар гэхэд манайхан тэрийг юу ч утгагүй хийгээд байгаа хэвгүй байна. Тэр айгүй муухай. Үнэхээр муухай. А тэр яг боддоор байгааг бид нар төлөвшүүлчихлээ шүү дээ. Харчлаа шүү зөндөө харчлаа шүү. Үнэхээр байна. Зохион байгуулалтаа бүр ингээд бүхэл бүтэн ингээд троллинг баг ирээд ингээд бүр нүдж шүү дээ чинь тэ. Энийг бид нар хараад байна. Тэгээ энийг бол мэдхгүй бид нар энээс яг хизээрээ өөрчлөгдөж за юучлаараа би арай мөнгө олохтой арай бас хүнд оромж хүн гутаанд оромжлж тэ тэгэж мөнгө олохгүй гэдэг хизээ тийм ухаан суух юм бол мэдхгүй байна л да. Тэгэхээр тэр бол үнэ. Гэтэ боловсралтай боловсрал илүү дээ. Тэ энийг бид нар авчрахад ёстой тэ. Одоо ингээд хүний амьдрал дэж тэ сонгож болдог уу? Гурван сонголт байдаг байхгүй юу? Нэгдүгээрт нь бол улсын хувьд бол хөршөө сонгож болдог. Хоёрдугаарт нь бол эх орноо сонгож ирдэг хүн. Гуравдугаарт нь хүн аав ээжээ сонгодог. Тэрнээс бусдаар бүх сонголтыг хийж болно. Хүн хийж болно. А энэ хүн сонголтыг хийхдээ одоо сая сонгоод ууйл гэж те. Ууйлахын тулд хүн хизээ сонголт хийдэг. Одоо магадгүй Монголын алдартай хамтлаг Lumino гэж хамтлаг дуулахдаа ууйлахын тулд дуулдаг шүү дээ. Амжилт болохын тулд эннийхээ үрдэн үцхийн тулд залуучуудыг гоё соён гээгэрүүлж те. Жаргаач цингээхийн тулд зөв үрдэн хайж сонголт дууныхаа сонголтыг хүртэл хийдэг байхгүй юу? А энэ шиг манай сүүлийн үед бол залуучууд яадаг гэсэн гэр оо за энэ гөхшүүл очоод сонголтоо хийний үү гэж хаяад өөрснөө ингээд ямар ч шатрын өрөг тоглохгүй энээс хоцорсноосоо болоод одоо сүүлийн үед яаж ийн өгөхөрөө штэ залуучуудын тухай залуучуудын оо эднэр тэртэ дэргүй сонгуулиа өгдөггүй юм чинь а эднэр тэртэ дэргүй юм гэдгүй юм чинь гээд хаягдснаасаа болоод ямар ч хууль тогтоомж ямар ч залуучуудыг гоё зохион байгуулах гэсэн юм үнэхээр хідэн үеэрээ бид нар ингээд үе үеэрээ ингээд дарамтлуулчихж байгаа байхгүй 34 жил. За ингээд ирэхээр зэрэг яаж нүхэхэр залуучууд гомдож байна гадагшаа гарыг оо зайл зайл өөртөө сонголтоо зөв хийхгүй гэж. Одоо эн чин сонгоод уйлна гэхэр чи юу гэсүг вэ? Өвөл зуны хувц өмсөд өвөл тийм биз дээ. Одоо зуны хувц сонгоод өвөл өмсөд байл та. Тэг чи даарад уйлна биз дээ. А зун өвлийн одоо би одоо та хоёр дээр энэ халуун зун би өстэй дээлтэ орж ичил би монгол хүн гээл томрол те би монгол дээлтэгээ гээл ингээл хөлсөн цовоол асгараа суугаад ивэл одоо би бас эндээ бас ичнэ үстэй уйлнэ үстэй те санаа зовно үстэй а тэгэхэр зэрэг хүн яг энэ өвл зууныхаа уйрал тааруулаад хувцаа өмсдөг шиг те энэ монголоо таарсан сэтгэлтэй шуналтай биш энэ дэлгүүрээс хүн хүртэл ороод ингээд хөгжирсэн талх авдаггүй шүү дээ. Тэгэхээр ингээд тэг мөнгө өгөөд энэ эх орны чинь зараад идэе гэж байгаа хүмүүсийг сонгож байгаа бол тэ ингэж сонгоод үйлж байгаа бол энэ бол өнөөдрийн Монголын хэрэг биш үхгүй дээ. Тэгэхээр үеийн ус шиг бид нар зөв сонголтыг хийж байгаа. Зөв одоо саяны ялтын хилдэг тэ бүгд одоо энэ соён гэгэрэлтүүдийг тархин дотроо хийж ингэн а ингээд энэ зөв сонголт хийгээд ирсний дараа бол сонгоод бид нар инээдэг байх хэрэгтэй юм. Би та хоёрынхаа нэвтрүүлгийг бол дэндүү үздэг. Яагаад гэвэл та хоёр дандаа гоё инээж идэг. Дандаа гоё хүмүүст урам хайрлж идэг. Дандаа хоёр талаас нь ингээл зарим хүмүүс гайхдаг л багт энэ хоёр юм ч одоо яагаад инээгээд байгаа. Балаа юм чи инээгээл. Аа бас тэгтгэл баг. Гэхдээ нөгөө л бага. Тий, одоо миний хувьд бол яг та хоёрын нэвтрүүлэг шиг Монгол энэ сонголтын дараа инээж байгаасаа гэж би хүсэж байна. Баян бол баяждаг байгаасаа. Сонгоод дараа нь ядуурдаг биш. Сонгоод дараа нь уйлдаг биш. Сонгоод дараа нь ууралдаг, уцаарлдаг, хэрэлддэг биш. Сонгоод дараа нь би тэгвэл чамаас нэг юм асууя. Баяждаг байх хэрэгтэй тох. Чи нөгөө түрүүн хэлсэн ш нь нөгөө би нөгөө ингээ нөгөө хідэн нөгөө иргэний хөдөлгөөнийг нэгтгэхэд тий. Нөгөө гадны нөгөө юмнуудыг яасан. Тий, тэнд их олон хүмүүс байсан л да одоо манай мөнхөө яах. Чи ер нь энэ газрын баялгаа зарна гэдгийг эсрэг үед юм уу эсвэл ажилтнууд. Зөв зохистой ажил үүлийг л төмөө олонд нь эздүүдэд нь л одоо хүртээмжтэй л байх хэрэгтэй.
Тэгээ зүр ингэж одоо нөгөө бид нар нөгөө бидрийг ярьдаг ш татан дээр суусан гол очтой гэж ярьдаг тийм. Аа бусд орнууд яа гэхээр сайхан амьдрахын тулд байгалийн баялагийг бүр хангалттай зарад тэрнийхээ ачинд өнөөдөр тийм газа зарсан орнуудны яаж юм тийм нүүрсээ зарсан орнуудны яаж юм тийм ямаж амьдэрч юм. Яг тэр чинь нөгөө тэр чинь зарах хугацаанд нь зарахгүй бол технологи шинжилгээ яаж хөгжиж байгаа вэ? 30 жилийн дараа нүүрс тийм хэрэгтэй болохгүй шүү дээ. Би тийм ямар ч хэрэггүй болчихсон. Тийм тийм. Нүүрсээр ажилтгийг байхгүй болчихгоо баг тийм. Тэгж хурдцлаа өөрчлөгдөж байгаа юм чи. Яг зарах хугацааг ярьж байгаа шиг л болохгүй. Яг зарах байгаа дээр тийм касет сонсдог байж байгаа касет одоо касет сонсдог гэж одоо бид шал өөр юм хийж штэ. Стримингийн үйлчлэгээр орцсон байна штэ. Тэгэнгүүт яг тэр чинь хугацаатай. Яг энэ нүүрс авж байгаа дээр нь яагаад бүх энэ хурлын гişүүд дээр байгаа хүмүүсүүд заа хста боломжтойгоор бүгдийг зарчих гээд яг тэгэхгүй ингээл нэг нь хаагаад нэг нь боогоол тэ өөртөө би мэддэг л дээ над хэдий өөх ингээд сууж байгаа байхгүй би мэднэ тэр маш олон хүнээс би ганц монголчууд биш бүр би нэг ахаад жилч энэ гадаад байгаа энэ одоо энэ бүр хил дээр байгаа хүмүүсүүдийн сэхэ бомтын жишээ нэг гоо тэр дараг надад одоо бид нар таадаг манай амтлахын чинь суугаа ярьжсэн шүү дээ бид нар замыг чинь яа тавиад өгөх гэсэн юм аа санаа дарга нар надад хэдий өөх ингээд одоо баажи бүх нүүрс хөрөнгөний бир юугаар зарахгүй би зүгээр хилж байгаа зүгээр би зүгээр харин одоо өнгөстэй харахгүй ирээдүг харах юм тэгэхээр тэний бүхэн боломжтой бол бүх юм зарж авах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэгж явах хэрэгтэй. А ингийн тулд өөр өгөөж нь энэ залуучуудад энэ Монголын төмө олонд тэгш хүртэж явах хэрэгтэй. Тэгэхгүй эн чинь нэг итгэн хүн ингээд идэцсэн. Энэ бол их илэг буруу. Тэгэд энэ хүмүүсийн гисгэл бол их хатуу ирнэлтэй. Энийг бол өста одоо эдгээр одоо тэгээд нэг нэгээс ч ингээд гисгэгээд одоо энд бол залуу үе бид нар ингээд бидний үе хүмүүс бол одоо энэ одоо дараагийн энэ хөвөр хэдэн өнөخت бол булхаагаад илгэлцэн. Энэ хүмүүсийн нэг цаг нь дууссан байхгүй. А уг нь бол бүгдээрээ нийлж байгаа. За залуучуудаа яамаар байна? За энэ бид нар хідүүлээ нэг ийм болоод байна. За энэ дээр нь ингээд манай байгууллага ч юм уу, манай ингээд нам, манай ингээд засгийн газар ийм юмнууд ингээд татаад ингээлээ. За ингээд илэг сэтгэлтэй. Нэг монгол хүмүүс чинь нэг гэрээ нэг ингээд нэг нэгэндээ туслаад нэг ядаж нэг хөдөө дуун хагарцсан байхад залуучууд одоо ингээд нэг илбээд нэгэндээ ингээд нэг шавраас татж өгөө гаргадаг чинь яг тэрнтэй адилхан тий бүгд нэг нэгээ ингээд нэг бүчээд ингээд эх орноо хідүүлээ ямар сайхан болох вэ гэдэг талын л одоо энэ эвлэлд нь нэгдэл одоо Монголд бий бол явна. Би бол энд бол 100% итгэдэг. Та итгэдэг үү? Үгүй итгэхгүй яах вэ? Гэхдээ яг цаг хугацаа хэрэгтэй гэж боддог. Би нөгөө бас нэг явсан. Нөгөө түрүү ялт хэллээ шүү дээ. Уул нас ус өрсөж чинь. Яагаад уулаад идэх юм бэ гэдгийгсэн шүү дээ. Уул нь хуулиндаа бол их хурлын гишүүн болох юм бол дуулж болохгүй гэсэн хууль бол байхгүй юм билээ тий. Байхгүй байхгүй. Тий. Дуулж болох юм билээ шүү дээ. Аа. Уул нь тий. Дуу чинь үндсэндээ бол яриа л байхгүй да. Үндсэндээ яриа. Аа. Тий, одоо их сонирн байхгүй да. Чи дуулахгүй шин уудуул. Одоо жишээлбэл хамтлагтай юм аа хийгээ шүү дээ бааж. Чи энд юу гэж яриа суугаад байгаа гэж гатал агаар нэг байхгүй да. Монгол хүн бол хязгааргүй. Маш асар олон зүйл дээр өөрийгөө ингэ задлан маш олон юм дээр өөрийгөө сорьж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ дуу бол үнэхээр агуу зүйл дээ. Энд чинь бидний давуу тал байхгүй. Энд чинь уриалж байна. Монгол улс чинь төрийн дуудлалтаа байна. Тэгээ одоо энэ чинь ингээд бүх юм бүх том ажлууд чинь туг дуудлага уриа дуутаа байж иж явдаг байхгүй. Түүнээс бүгд уйлаад ажил хийгээд байвал тэр чинь шорон болчихно. Тэг. Бүгд дуулаад ажилд нэгдээд ажил хийвэл их орон ч босго. Хойд тэгвэл уран бүтээлийн талаар зүгээр ярилцъя. За. Чи нийтийн дууг ер нь яаж хөгжүүлсэй гэж боддог вэ? Нийтийн дууны чиглэл бол за яг юм ер нь бол эн чин монголчуудын найр наадмаас л үүсэлтэй баяр цэнгэлийн зүйл шүү дээ. Тэр энэ чиглэл нь бол байхаасаа гадна уриалгын шинч чанартай зүйлүүдийг хийгээсэй гэж хүсдэг. Бүгдээрээ тий хүүхдүүдээ одоо хүүхдийн дуу гэхтээ ариун цэвэр байцгай хогоо бити хайцгай нэг юм дуу хийгээд тий нийтийн дуун дээр тийм зүг зогцгол уу одоо нийтийн дуун дээр жишээлбэл тий нэгдцгээ эх орно миний тийм дуунууд зөндөө байгаа шүү зөндөө зөндөө би тэрийг нөгөө яг энэ зүг зогцгол маадруулж хэлсэн тий нэг хүмүүсүүд хэлдэг л дээ за за тий нийтийн дууд бол одоо яад ч одоо дуулагдаагүй одоо энэ нь Монгол улсад дуулагдаагүй уул ус гол сэтэв гэж байна гол булаг аршаа тий одоо нэг гоо баг нэг гоо өнгөө гэрсэн юмсэн шүү. За одоо нэг зайсан толгой бастын гол хоёр юу хоёр л үлдлээ тэгээд. Тэгээд баг сэдвийн гол ч дуутаа болцсон байхаа гэж ирдэг үсэн шүү. Тэгээд нөгөө сэдв нэг жоох ингээд нэг баригдмал байгаад л шүү. Тий. Олцуул яг нэг энэ буул, минус, эйж. Тий би энийг анзаараад яасан бэхээр хамаг Монгол төслөөрөө
Сүүлийн үед одоо ингээд наад мар ч юм уу ингээд бурээд дууны уур амьсгал янз бүрийн одоо ингээд халимгаас ч юм уу дуу муунууд ингээд нэг сэлбэлт орж ирээд нь штэ. Эн чин одоо ингээд өвөр Монголоос орж ирж байгаа дуунууд ч бас олон байгаад байна шүү. Тэгэхээр үндсэндээ бас нэг Монгол морд авчаарлаа гэдэг шиг манай урлаг бас яахан давжаарад исэн байхгүй да. Ялангуяа одоо саяны өөрийн чинь хэлж байгаа нийтийн дуу. Аа за нэг баригдмал болчихлоо. А тэгтээ мэдээж мундаг мундаг одоо хөгжүүн зохиолчийн цаг үеэд ааж яваа мундаг мундаг ав яста яруу найрагч нар бол байгаа шүү дээ. Тэдрийг бол үүсгэж болохгүй. Тэгтээ энэ чинь бас сэлбэлт өрсөлдөөн үүсэх хэрэгтэй байхгүй да. Тийм учраас одоо миний хамаг Монгол төсөл чинь аа энэ чинь бас нэг юм сэлгэлт хийх хэрэгтэй юм. Зөвхөн урлагийн салбар дээр шүү. Ийм сэлгэлт хийх хэрэгтэй. Ингээд эн чинь салбар салбар болгон дээр явах хэрэгтэй. Амн зохиол, за тэгэл одоо нийгмийн амьдралын одоо үйлдвэрлэл эдийн засаг те бүх юмнууд эн чинь сэлбэлтүүд хийгдчихэж бид нар энэ давжаарлаас гарах хэрэгтэй болоод байгаа байхгүй юу? Би бол ийм л зүйлийг бодож харддаг зүгээр нийтийн дунд дээр. Хамаг Монгол төсөл эсвэл наадмын нээлт нь 3 жил дараалж явсан гэж үн дээ. Нөгөө нэг хамаг Монгол төсөл хэрэгжүүлсний дараа нөгөө дэлтээ олноороо гарч иж гүдэг юм уу гэдэг нь наад бинээс яг байж явсан шүү. Тэр бол ястаа үнэн шүү дээ. Нэг манаа нэг найзын хүүхэд гэсэн шүү дээ. Хава энэ яг жавхлаах шиг бүр ингээд цингэлтэх дүүрэн хүмүүс гүйлдээд их энэ яг юу болоод байгаа гэсэн гэсэн. Тэр юу би наад мус нэг тийм болсон шүү. Наад бинээс тэр чинь жил болгон очиад үзээд байхгүй хаяада нэг очиж үзье нээлтийн цэнгэлтгэс үзье. Тэгээ нэг ээжтэйгээ утсан чи энэ одоо юм бахан жахлангууд гүйлдээд байгаа юм байна. Манай ээж бас хийжсэн байхгүй. Урлаг руу буцаад орой би хараа бүр түрэн сөш асахгүй асахгүй гэж яддггүй. Хоёр уус төр дуусах нэг хүлээгээсэн чинь манай бат шиг чинь болоод өнгөрсөн юм араараас нь яриад. Дуучсан баясгалан хоёр хоорондоо суух шанс байсан уу? Стэггүй ясар би нэг маа нэг хараа нөгөө урлагийнхныг хоорондоо сууч болов гэж айгүй олон хүмүүс ингээд үеийн үед харж дамжиж ингээд одоо юу гэдэг нь хоорондоо яриа болгож ингээд хууч болгож хөрж идэг хүн багхгүй юм сэдв багхгүй а дуучин баясгалан хоёрыг хоорондоо сууч болов гэсэн хүлээлт айгүй хөөсөн байхгүй тэгэхгүй дөнгөж гарч иж байгаа ч ер нь яг битэр дээр бол Монгол төмний маш том хайр хүнд тэтгэл ирсэн багхгүй одоо сая нийтийн дууны маш том салхи ийм зүйлүүд явсооч яг тэр чинээгээр бол ийм зүйлүүд яригддаг. Тий. Яригдсан те энэ бол. Тий. Ер нь бол тухайн үед бол пэ тэр сонин сэтгүүл янз бүрийн юмнуудаар бол зөндөө л явдаг байли. Тэгээд үндсэндээ бас одоо тавлан тавлан гараал болно гэдэг шиг те. Ингээл одоо бид нар чинь дуулж ихснээс хойшо 2024 жил болж штт. Тэгэхээр боломж байсан уу гэж аахгүй. Тий. Ер нь боломж бол мэдхгүй. Гэхдээ мэдээж гэр бүл баг зураг зурагтаагүй байсан. Гэр бүл болоог үгэнд бүгд ирэм мэдэж байгаа. Гэхдээ жан жан байсан уу? Ямар нэгэн жан жан байсан уу? Жан жан байсан уу гэдэг нь шүү дээ. За энийг яривал хоп болчихоо. За. Тэгээ одоо нэг бид нарыг ингэж ярьж байгаа те нэг монголоо гэсэн юмд нөгөө нэг ингэж нэг юм нөгөө соён гэгэрүүлт төч нөгөө ховын юм руу ч нэгэд нөгөө сэтгэл урсаа явчих. Ер нь цааш ихтэй ааштай. Ого тэн чин нөгөө нэг төмний хүлээлт байхгүй. Төмний хүлээлтээс очив. Бэ би боддгийн зүгээр нөгөө залуу наснд чи бодохгүй. Чи нөгөө тэгэхэд чи 20 тоо байсан байтал надаа да. Дуулж хэлчихэд чи тийм ээ нэг дуу курс тийм шүү дээ. 19 20 тоохгүй. Тэр үед бол тэгээд 20 21 настай бол хүнд бол юу ч төрлөрөл юм хийн шүү дээ хүн. Төрлөрөл юм бодогдон жам маа жан жан бол цаашаа шүү дээ ер нь бол тийм зүгээр хүнд ер нь түүхэн дурлж л байдаг хүн. Сэтгэл алдарч л байдаг. За чи би тий цаашаа ухаад байж. Ийм үр орцсон шаас. Гүгү, тэр чинь юу тийм байд юм аа. Би мэдлгүй байхаа. За тэнд ямар ч ухахдаггүй юм байж. Тин ухаарггүй юм байна. Хоп болно, хоп болно. Хоп бол. Аа. Энэ хэвээр 20 хэдэн жил ярьлаа шүү дээ. Тий. Юу та хариулаагүй байхаа тий. Хариулаагүй. Хариулаагүй байхаа. Манай бааж ят чинь тэгээд нөгөө ялт бааж ят чинь ер нь тэгэл тэр юмэг чинь ер нь гаргаад ирд юм да. Нутж байгаа л гаргаад ирд тий. Хоол бол идээр явасна нэ. Тий. За, юу л чи явна одоо та. Манай нөгөө крафт кола. Би бас ингэ ярьчих. Тааг мэдэх байх. Тэгээд Асахи энэ Япон кола. Тааг бас Япон кола самсч үзээ. Тэр нь citrus spice та тэгээд өөр гисэн өрмөг замтай бас гэж байгаа бол. Кола байгаа шүү гэдгээс тааг мэдээ тэгээд. Нөгөө кола олгоо өөр амттай гэдэг бол Асахи бас өөр гисэн бас нэг өрмөг замтай шүү. Тэгээс хэлээ. За, тэгээд Бажиалтын event тэтгэгч Mega Electronics. За, тэгээд Mega Electronics та бүхэн сүүлийн 2 жил Mega Electronics олон салбаруудаа үүсгэн байгуулад байгаа. Тэгээд цахилгаан бараг аль биесний эрхтэйгээр аль биесээр Монголд оруулж ирж хэрэглэгчтэй хүргэж байгаа. Тэгээд Mega Electronics-ийн салбарууд оргил супермаркетын бүх салбаруудаар байж байгаа. Та бүхэн ороод Mega Electronics-аас хамгийн гол нь чанарын өндөр баталгаатай аль биесний эрхтэйгээр
цалхан барга гэртээ авч хэрэглэхэрэг гэж хэлмээр байна. Тий. Ваа. Япон гала. Япон гала. Байчтай юм да. Төвөөс шүү дээ. Маш их нөгөө маш залуу да. Жохон доо. Ингээд нөгөө Монголын одоо хамгийн шилдэг дуучин гэдэг одоо юу авчиж шүү дээ. Тэгэхээр нөгөө тийч гоё мэдрэмж, үнэхээр гоё мэдрэмж л дээ. Үеийнхнээсээ ингээд яалтч төвөөс ингээд нөгөө жохон ингэмэр санагддаг үе байдаг байхгүй тий. Яалтч байгаад байгаа юм чи. Хаа газар орсон ч дуучин яваал тий. Бүх газар ингээд бүх хүмүүс чам хүндлээл ихэр хүн эвдэрдэй. Тодорхой хэмжээнд эвдэрдэй. Ер нь эвдрэхгүй нэж байдаг юм да. Тэгээд тэр үед бол араас чинь бол ер нь маш олон ер нь эмгтэн хүмүүсүүд сэтгэл алдарч крашлж гүдэг байсан баха. Харин захаа ер нь хэрэг авдаг байга. Оо захаа чааш юм дээр ер нь мессеж уу? Басаа басан тий. Би чин бас нэг тийм айхтар тийм одоо нэг юу байдгийг нэг дурлаад ахаар ч юм уу тий. Тийм царай зүстэй би хаата бол хүн биш шүү дээ нэг тийм. Гэтэ бас нэг авьяас хэлдэг бодол ухаан миний бас энэ сэтгэл зүрхийг бас мэдэрч байгаа хэл олон бүсгүүчүүд бол надад бол бас илгээж сэтгэлтэй санаа нийлж байгаагаа бас хэлж бас ингэж исэн юмнууд байдаг. Би бол тийм нуухгүй ээ. Тийг үгүй уулзаа яриа суух юм бол чи чирэ үүр цэдлэр юм ярьж болох шүү байх. Яг ингээд яриад юу нь бол ингээд яриа суучих бас уриатл нь бас ярьж бас чадсан шүү дуулахаас гадна. Ой ярьтал нь уриатл нь яриад ах шаарлаггүй хоёр дуудуулаад өгөхөд ямар ч юм ихтэй байна. Бондгор намайг бас ярьсан тохиолдол байнгүй юу? Аа бас. Энэ танаа нэвтрүүлгээр орч. Аа бас жоохон ярина. Юу гэж ярьсан? Тэр бүр аимшгтай яриаг үргэлж. Чамайг аягүй хүндэлсэн. Чамайг аягүй хүндэлсэн. Шүтэж хүндэлж явд юм байлээ. Тэ та хоёр ч бас ярьсан байгаад төрсөх тухай шүү хоёр л та. Тэ ер нь тэгэл 2000 хэдэн оноос хойш ч тэгэл салсангүй шүү дээ. Тэгсэн тий. Гэтэ яг нөгөө би нөгөө чимт нэг үгүй яддаг зам байна уу гэдэг асуусан чи бас ярихгүй тэгсэн чи байна гэдэг чи нөгөө тэгчин. За ямар цагс чи. Юусо тэр тэгсэн чи юусо үгүй ядхаар зам биш байл шүү дээ чи бүр тий. Хитрхэн шудраг гэлээ. Хитрхэн шудраг гэдэг зан нь үгүй ядхаар зан гэсэн чи бондорын үед. Дэндүү шудраг гэдэг чи лээ. Бас цаа чи бас заримдаа үлэнэ. Яа үндсэндээ тэр хүн бас шудраг хүн мөн үү гэвэл бас би бас мэднэ бас биш биш өөр чинь а намааг уу өөр чинь гэж байна а тий а тэгэд ер нь шудраг ихтвэл бас хинхэг болно хинхэг тий шунал ихтвэл шулан болно гэж үг байдаг шүү дээ Монгол бас хитрхий их ингээл тий бүх юмыг дүрмдэж урамдаал нэг аймар хүмүүс таалагдах гэж оролдоол тий тайл нэг ингээл нэг хэлбэр үүсгээл инх гэхээсээ илүү одоо сая ингээл бажаа хэллээ шүү дээ. Нэг бас битоалт ирдэг байрдаг гэл. Ерөнхийдөө нэг ингээд яажлаа гэд ингээд эргээ ботхоор за нэг хүн амтнд бол нэг тийм их ихэж ч юм уу. Манай урлагийнх мэдэндээ. Нэг чавхлан нэг ингээл айхтар хүнд томрол байхгүй байхгүй. Эсвэл нэг ингээл аль болох л ингээл за хэдүүлээ нэг ингээс таам шүү. За ингээд ингээд тухайн үеийн л юм аа ингээл цогцоолаа. Них муу хандж исэн за нэг ингээд баггүй баггүй ах чи та нар хэм юм бэ ам уу бөөснүүдээ энтергээл те ингэж исэн зүйл бол байхгүй шүү гээд би сандын яг эд үед чи бүр яг 7 8 онд яг жинк бүрэг тасарсан үед чи сандаг бол би чамаг нэг ууш манаа нэг найз хөрм болгосон юм а бааж яа над нэг ширээд нэг дуулчих боломж юм уу гэд тэгэд яг шиг зү те тий үдэн штэ супер одоогаа үдэн штэ те тэгээд ирээд дуулаад өгчдөг үсэ те ямар ч тийм үгээр оо го чадахгүй гэж хэлж болно штэ ямар ч суулгуун штэ чи оо завгүй ингэж хэлчих болно штэ хүн те тэгээгүй яг тэрнээс хойш тэгээд хоёул бол бас гимгүй сайхан бас олон жилээс ингэ явж байна сайхан нэг нэгээ бас дэмж хүлээ дэмжээд те тусгтээ туслаад те тэгээд яг нөгөө хэзээд нэг зангараа байсан бол мундаг л байна тэр бол өөр ухамсар юу гэдэг нь ясвартхан амир сайтай байсны л илэрэл тэгвэл бас нөгөө юу их цан гаргаад буруу хандлал хандлахаар хэмжээний уран бүтээлчихгүй өөрөө ч юм бол тий тий би оюутан байхад энэ адар сүрэнгой яг оюутан болоод ирсэн чинь энэ ард багшийн дээд нэг гурван буудлын дээр дуулдаг гэсэн одоо энэ талбай хуртлын буудал тэгэл тэр хүн чинь нэг юм заримдаа нэг ятгахтай нэг юм баян хуртай хүмүүс гараад ирнэ заримдаа нэг юм шахшуург басцсан хүн гараад ирнэ тэгэл
тэнд тухайд нь ингээл тал би тэр агуу хүн яагаад ингэж байгаа юм болоо гэж би оюутан багтаа тэгэл дагаал явдаг гэсэн. Орой хичээл тарчин. Яг ажил тарах үеэр чинь тэгээд тэр буудлууд дээр ирж дуулт өгсөн байхгүй. Тэр агуу хүн тий. Тэр агуу хүн. Тэгэл би дотроо ус бодож ирсэн байхгүй. Яа нэ одоо би ийм иргэжил сонгоцсон ингээд тавьж явдаг нэрээс та. Юу л болох юм бол та гэж. Тэгээд нэг тухайн үедээ баахан мөнгө цуглуулаад именер чи ингээд болоо ивэдэ ийм Монголын сайхан хүү гээл ингээд тухайн үед нэг шин 5000-т гарцсан байлгүй 10000-т гарцсан байлгүй 2098 99 онд чинь тийм мөнгөнүүд ингээд именер чи хацар тавиал. Тэгэл тэр чи ингээд би чи ерөнхийдөө нэг оюутан хүн чинь мөнгөний хитэн төгрөг ирж байгааг тоолж байгаа юм чинь 2-300,000 гараал явчих байгаа юм чинь. Үнэхээр нэг Монгол төмний хайр их шиг гэдэг бол үнэхээр агуу байт юм л. Тэгээд тэр хүн их гой гийгэн заяа. Адар сүрэнгөө. Шууд арслантай гүрний доор ингээд тэр чинь 30 40 50 хүн дагаад явчих шв. Бүгдийг гой хуваарлаад, бүгдийг хооллоод. Тэгээл оройд ингээд заримдаа ингээд гарч ирэхгүй. Заримдаа ингээд гарч ирэн. Тэгээл би дагаал явна. Тэгээл дагаал ажиглаал ингээд яваад идэг. Тэгээ би тэн дээрээс юу ботсон юм бэ гэхээр сүулт яг ингээд айхтар их хүмүүсийн ингээд бүхэл хүн намайг ингээд гудамжаар явах таньж байгаа шүү дээ. Тэгэхэд би ингээд за би яг тэр хүний ингээд амьдралыг бас тавтах юм шүүс дээ. Гэдэг тэр юмыг би маш багтаа ингээд 18 9 бас 20 настай даа автсан учраас надад тэр айгүйх зөв хичээл болоод идэх. Тийм ээ. Айхтарснаас татгалзах. Тий. Яг уурлаг хатуу. Угаас хатуу. Уурлаг хөлөөр хатуу. Дээрээс нь би бас тэрэн дэх ашиггүй харамсдээ. Яг үнээр манай яг тийм сор уусан уран бүтээч нь шүү дээ. Түүхэнд Монголын түүхэнд ирэх надад сүрэнгуй шиг хоолойтой юмд дуучаах гэж агуу шүү дээ. Түргэжгүй бах тийм. Тэгээд тиймэрхүү алдтаа дуучдаг маань үнээр харамсалтайгаар архинд маш их ороод тэгээд тэрний хаяугаар тийм амьдрал нь ер нь урлагийн ихэнх нь шүү дээ. Ингээ ярих юм бол бид тоолох юм бол маш олон уран бүтээч нийлж болох байхгүй. Тэр тэгээд нөгөө нийгмийн өөрөө тэр хүмүүсүүд идэгцэн. Мөнгө өхий оронд, шагнал өхий оронд хүн болгоно нөгөө архи барьж гүгээд 80-аад он 70-аад он зэрэг ийм л байж баярлсан гэдэг сэтгэлээ илэрхийлэх хамгийн том бэлэг нь архи болчиход байгаа хөөхгүй. Тэгэхээр нөгөө тэр хүн чинь баярлаа гэдэг мөнгө өгдөггүй юм. Хүн бол өөс тастаа мундаг дуучин шүү. Нөгөө эдэний дэж арх. Тийм биз. Тэгээ 2000 оны дунд үеч гэсэн ер нь тийм байсан шүү. Байсан тий. Тэр чинь хорлоо архи борж гүрдэг л байсан биз тий. Тэр чинь хорлоо ачиж байгаа хөөхгүй бүгдийн. Чи байж л та архи борж гүрдэг биз. Тэрг одоо чинь бага бага бага. Би бол ер нь яг үндсэндээ бол яг 26 жил яг найрын дотор явлаа шүү. 90 хэр баргийн хүн бол тэгээд тэндээ живч шүү дээ. Тэ живч. Эсвэл тийм шүү дээ. Найрын дунд. Тэ живч. Найрын хоймрт. Тэ живч. Хундагны их төрүүнийг аваад. Оо тэр чинь ер нь хамаг дээд юм дотор л явчих шүү дээ. Тэ дээ тэ. Тэгэхээр энэ дотор чи ингээд сэлээд өнөөдөр ингээд гараад ингээд өдий зэрэгтэй явж ийн гэдэг чинь бас айхтар юм байна. Бас сэлхийг бодоход бол бас живсэн байна. Аа бас. Бас жоохон жоохон бас. Бас жоохон живсэн. Эргээр нь бас орсон байна тэ. Ти ерөнхийдөө гэхдээ миний намаг бол найз нөхдөд хилдэв. Ер нь тийм мэдрэмж алдтлаа бол барьдаг байлгтий. Би нэг тийм мэдрэмж алдчих исэн үе бол байдаггүй. Тэр бас чухал. А хэрвээ мэдрэмжээ алдчихвал ялагдчихж байгаа гэж шинж тий. Тий, тий. Тий. Тэрнээс нэг эрэгтэй хүмүүс нэг одоо юу хүн нэг хаяа найзтуудтайгаа уулгуу суугаад уулгуул л яхав те. Эрвэл тий. Тэрвэл байх л зүйл шүү дээ. А зүгээр 20 онд юу яагаад нэг унж ирчээд би нэг жаахан төлхөөхөн нэг нэг хитэн сар бол байрсан шүү. А байрсан уу? За юм уугаад явах. Тэгэхэд ингээд ерөнхийдөө би бас жаахан унаад тийм жаахан жүжиг тавьж үзүүлсэн хүмүүс. За. Аа маа тэр гал нэг хүмүүст ингээд найз нөхдүүдтэй нэг жаахан тонирхаад байгаа ч юм шиг тийм байдлуудыг би бас цохомлоор үзүүлсэн. Дотроо бол би мэдээд байгаа шүү. Аа за эднэрт нэг жаахан юм үзүүлэн дээ. Тэгэхэд бас их олон хүн таньж авсан шүү би. Тий. Хүн болвол өөртөө арчаагүй тэр хүмүүсийн бас буруу биш л дээ. Өөртөө арчаагүй байгаа ч юм уу жаахан за энэ ч нэг за энэ ч юм за ингээд за дуун ч ингээ байхгүй боллоо. Ингээд нутгаас ташуурчлаа. Тад гişүүж байхгүй боллоо. За энэ юм дэг доод ташуурчлаа. За энэ юм тэгээд ер нь яг явцсан баха. Энэ юм ингээд энэ өндөхөргөө болчих шиг боллоо. Гэдэг байдлын нүднүүдийг би их олон харсан шүү. Таа бас. Тий. Хай юу сумс байна уу? Тан дээр ер нь тэгээд бас тийм нүднүүд их олон харсан таньд явсан. Тэгээд тэр чинь их гоё цэвэрлэгээ болд юм биш үү? Тийм. Аа, тэгэхгүй бол л өштэй. Ингээд яг дүр хэсгээл хажууд ингээд даргаагаал яваад байгаа хүмүүс маш олон байл юм биш. Харин
Тэр чинь нэг жаахан уналт үзүүлчихэж. Тий. Дайсна холоос биш ойроо сай гэдэг юм биш үү? Ойрхон хажууч инээгээ суулгаад гэдэг. Ойрхон чинь сайхан инээгээ л тий. Тий. Би ч ялтай их ойрхон хажууч. 4 жил инээ сууж байгаа би ч бодоолгаа сүлээ. Дайсан маань хажууд байгаа юм биш үү? Тий. Тийм шүү. Тэр мохоо угусан над руу пост өгчихсэн байх. Чи яадаг гинэ гэсэн биш. За. Баярлалаа. Уулахыг хүлээ авч хүрэлцэн ирсэн. Тэгээд цаашдынх нь ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Тэр нөгөө нэг үндэсний хувцаа дээрлэх Монгол соёлын ахуйгаа дээрлэх гэдэг бол үргэлж дэмжинэ. Цааштайч дэмжинэ. Гялаалаа. Тийм. Тэр бол байх ёстой заавал байх ёстой нэг тийм бэлэг тэмдэг нь байх ёстой. Тэр бэлэг тэмдэг нь бидний хувьд одоо ингээд чахлан гэдэг дуучин гадчихвэ шүү. Тэрийг бол дэмжинэ. Аа тэгээ уус төрийнх нь цааштай зориг урлагт нь бас өндөр амжилт хүсье. Тий, тэгээ сая нөгөө бас хөлий бас амттай нөгөө хэлдэж шít. Намайг бас хүмүүс нөгөө дуу нь явах. Чиний дуу хэзээ ч алахгүй. Энерж явах. Бид бүгд энерж явах. Хамгийн батхаатай нэг юм хэлээ. Гялаа. Чиний дуу хэзээ ч алахгүй. Тэрийг бол яг гэдэг үнэн байхгүй нөгөө хүмүүс хэлдэж шít. Гэхдээ ингэ бол амар хипхоп рок сонсдог хүн ч гэсэн нөгөө хөдөө гараад явахаараа сонсож байгаад нэг цаг ойрлуулж байгаа. Тэгээд яг чиний дуу 50 гол яг нөгөө тий чи замтай гайгуу тохирдив байлээ. Ярддаг байхгүй. Яг тэд чиг ярддаг шít хүн болгон тий. Тий чи удаан ингэ сонсож байгаад нөгөө хөгжимдээ чи яг ингэ нөгөө хот нөгөө хөдөө зам чиг хол шүү дээ. Яг тэгвэл яг тий чи зөгцөө явчихдээ юм байлээ гэдэг хүмүүс их ярддаг. Тэгэр чи тэгтэл нь одоо хүмүүс тэр дуу хоногшуулсан байна шít. Тэрнээс нөгөө ямар ч юусэн тэгэхээр нөгөө яг ялтай хэлдэг сая энерж авахлан байдаг гэдэг чи үнэн. Тэгэхээр тийм болтно хоногшуулсан үний дуу алгуулхгүй л дээ. Тэгэхээр ямар чсэн баж ялтын зүгээс бас амжилт хүсье тий сонгуультан тий. Тэгэхээр одоо бол их ажил одоо эхэлж байгаа. Тэгээд амжилт гаргаарай. Одоо тэр нэр дэвшчийн үнэлгээ авлаа л нутаг 4 жилийн дараа нутагтай очих нь. Тэр их уучлаа. Уучлаа. Тэр чинь дуугийн чинь сонсоод эхэлсэн. Тэр чинь бас амар сонсож байгаа. Тэнд 4 жилийн дараа нэг хүн очивол нутгийн бас амар хүлээж авсан. Уучлаа. Нутгийн уучлаасан. Хүлээж байгаа хоёр юм тий. Би 11-нд очино. Увстаа 11-нд очино. Тий 11-нд жагаахтайгаа очино та. Аль талаасаа уучлалцаад боо үйл юм байлаа болох юм. Яг тийм болох байгаа. Би чанд тэгсэн шүү дээ. Энэ нэвтрүүлгээ уул очичих гэсэн шүү дээ. Тий, уснуурын ирэг дээр явал яа тийм би баажи гэдэг. Би дотроо ботсон. Данс та нарын байна бас. Тий. Хэдүүлээ яриад бас болсонгүй л дээ. Тэгтээ та хоёрыгаа бас нутгтаа уурж дээ. Тий. Тэг өнгөрсөн жил очисон ус гоё нутг. Сайхан нуурын ирэг дээр хэдүүлээ яриад суугаад. Яг усынхан устаа чавхлан гэхэр хүлээж авдаг. Өдрийн харамсаад тасаа. Амар юм болтойх шүү дээ. Аа гэдэрсэгэл. Амар юм болтойх. Хатдаг тушуундаа нэргүү гэдэг шиг ямар сайн дээ одоо тэгээд бас за тэгэл ер нь амдрал тэгэл баян шүү дээ тий. Сайхан харж илий. Ер нь бас тэгээд хамаг Монгол гэд. Одоо ингэж ерөнхийдөө дүүрч гинүү те. Тийм дүүрч гин те. Тэгээ энэ үндсэндээ бол бас тэр Цэнхэр Тэнгэрийн орноос одоо гарсан самандын жавхлан гэж хөө. Өнөөдөр бас нэг ийм түүхийг үзүүлээд хүнд бас хамаагүй бас томоогүй залуу насны өнгөрөө шазруун зангаар те. Хүн залуу нас тийм гөгшин юм далтаа гөгшин шиг бас царай гаргаж болохгүй шүү дээ. Хүний эртээ залуу хангал нас гэдэг чинь бас бүлэгжил таараа шүү дээ. Тэгээ ийм зүйлийн алдаа өнөө бас надад байсан баг. Гэхдээ би бас өнөөдөр хамаг Монголоо цээжин дотроо багтаагаад тэ хайртай Монгол орноо бас үнэхээр нэг бүгдийн ялгалгүйгээр нэг сайн сайхны төлөө явуулчих юмсан гэж боддог. Хэр бүртгэвгүй сэтгэлээ ингээд дандаа ингээд амьдрал энэ цаг өнгөрөөж байгаа цаг хугацаанда ингээд шингээж явдаг ийм залуу байхгүй юу? Тэгээ энийг маань бол сүүлийн үед маш олон сайхан залуучууд ухаарч мэдэрч байгаа. Одоо нөгөө их хурлд байсан ангийн одоо хамт олон бүх хүмүүс ч гэсэн бас одоо энийг зүйлийг бол дэндүү сайн мэдэрч байгаа. Манай урлагийнхан ч гэсэн миний ер нь орж гараал явсан ингээд хийж бүтээж байгаа уулзж байгаа хүмүүс болгоо ингээд энийг зүйлүүдийг бол мэдрээл явж байгаа гэж боддог. Нэг модоор зүүрлэх юм бол энэ Монгол эх орон маань бол 3 сая 500 ширхэг мөчртэй 3 сая 500 мянган ширхэг навчтай тий ийм мод байхгүй. Тэн дундаас л зүгдээл бид нар явж байгаа л. Энэ мод үндэс маань Монгол. Энэ сайхан голоор бол дандаа гоё Монгол минь зөв ив нэгдэл урсж байгаасаа. Энэ голоор дандаа Монголын маань соёл батарч байгаасаа мандж байгаасаа. Бид гурав бол нэг гурван навчил сууж шít тий. Би бол ингэж төсөөлдөг учраас надад ямар ч нам ялгаа байдгүй. Надад ямар ч хаанхын аль товч алганы доронтойх нь байна уу? Тэ аль голынх нь суг дээр төрсэн байна уу? Идрийн голын ирэг дээр төрсэн байна уу? Ирээн ур дээр байсан байна уу? Надад огт хамаардаггүй. Би бүгдийг л монгол хүн, бидний нэг монгол модны мөчөр. Тэр монгол модны мөчөр навч. Тэ
Тэгээ бас гоё их сайхан цэцгэлээсэ гэж би боддог. Мянган мянган жил ингэж цэцгэлэх хэвээр энэ мянганы ихэнд бол энэ сайхан мод гоё цэцгэлүүлцгээ. Одоо ингээд урлагч гэсэн бас нэг мод шүү дээ. Тэ. Надаас нэг хүн асууж ирсэн. Юу рок pop, хип hop нийтийн дуу гэж. Ийм гурван юм байна. Та одоо юу гэж боддог вэ гэж. Наа чи нэг модны гурван өчр штэ гэж. Тэ штэ. А нэг зүйлэр бол хот айл штэ гэж. Монгол хот айлд одоо жишээл тунгалаг тамираар бол нэг нэгэндээ ордоггүй Монгол айл бас кино одоо энэ одоо Монголын тал нутгаар яваад үзэл байхгүй штэ. Тэгэхээр бид нэр оролцож гаралцаад нэгэндээ сайн муугаа мэдлцээд болсон боршөлөө хуваалцаж идээд ингээл явах хста. Ийм л одоо урлагаар ярил ийм монголоор ярил нэг тийм сайхан мод маань цэцгэлээсэл гэж би өрөөмөр байна. Залуучууд маань хоёр сайхан идэвхтэй байгаараа тий эх орноо хста үерийн ус мэт өөрчилж авцгаая. Одоо ингээд 34 жил бид нэр дандаа бантаа идэлээ штэ. Одоо солицгоо бүгдээрээ. Ингээл бантантайгаа хамт яваад их юм уу тий? Төвөө идэж юм. Улаан сихэр. Ядаж гурилтай шүл болгоё л та. Тэгээ эсвэл нэг сайхан чанс өвчүү болгоё л та. Хүний ихтэй гоё би гэж бодлаарэ. Чамаг энэ олон хүмүүсээс бас нөгөө сонголтоо бас гоё хийсэн ч юм санагдаад байна. Жагаахтай. Тэгээ жагаахтай юу нэг айгүй ойрхон ингээ байгаад тахт манай жагаах юу нэг ямар хуу гах юм. Одоо би тэр их ойлголцож байна. Одоо ийшээ баруун тав аймаг яваад их ойлголцож. Бүр ойлголцож. Бүр ойлголцож байна. Тэгээ бүр их дотны үндэс жагаахч бас их гоё шүү. Хаширмаар ингээд хүн яг гаднаас нь ингээд хөндлөнгөө сарсан хүн хаширмаа шүү. Яг төхөөд ороод ирэхээр бол гоё шүү. Маш зөөл юм байхгүй юу. Тий. Чи гаднаа юм дүр хэсгчээд. Тэгээ би маш их бодсон энэ дээр бол маш их бодсон. Цаашаа ингээд голөгтөж зөндөө ингээл хачин хэрүүл үүсгээд л хачин хачин юмнуудыг би зөндөл үцлээ штэ. Энэ хооронд чинь бас үцлээ штэ. Тэгээ миний сонголт бас нөгөө өвөл нөгөө зуны хувц юмсэд гардаггүй шиг. Тэгээ жагаах маань бас те. Бас яг миний яг зөв сонголт байсан гэдэгт энэ бүгд найрамдах дан бол бүгдээрээ найрамдах дан байсан гэж. Тэгэд энэ намыг ингэж хэлсэн гинэ. Даш балуургаа их сони үг хэлсэн гинэ. Юу гэж хэлсэн бэ гэхээр энэ дэр би их олзуурхсан. Тэр чи өөрөө маш их одоо тэнгэрийн өвөгдөлтэй одоо шашны их том мянгатай хүн байсан юм байна шүү дээ. Шүншгтэй тэ гэж ярьдаг тэ тийм хүн байсан юм байна. Тэгсэн чи ингээд одоо нас барахынхаа өмнө хэдхэн хоногийн өмнө гэж байна. Ярээс 3-7 хоногийн өмнө бүх найзуудаа цоглуулсан юм байна. За би Монголд ингэж харж байна найзуудаа. Энэ нэг бүгд найрамдах нам гэж нэг ийм зүйл би боллоо. Энэ зүйл одоо надад бодогдлоо би өвчтөө хөвтөж хагаад. Энэ нам Монголын төрд гараад 20 жил Монголыг яг жинхэнэ дээш нөөдөн татах юм байна шүү гэж таш болгоргоо хэлсэн гэж шүү. Тэгэхээр энэ дээр залуучууд маань үерийн ус шиг нэгдэжтэй чавхлан шигэ. Яста ингэж одоо ингэж энэ хүн чинь нэг юмнаас нэг ууйддаг ба шүү дээ. Уйдвал уйддаг. Одоо энэ нэг улаан цэнхэр гэл хүн өдр болгоо ингээл бантан шөл бантан шөл бантан шөл гэл ингээл л хүч ууд шүү. Нэг өдөр бас нэг нэг айтайхан хаал хийчихэлтэй гэмээр тий. Тэгэхээр 34 жил ингэсэн юм чи одоо энэ өдөр бид бүгдээрээ сольж үзье л гэж. За. Би тэгээд нэг ийм юу тэгэд бас залуучууд маань сонгуультай идэвхтэй байгаараа тий. Сонгоод уйлдаг биш инээдэг байгаараа би дахин хэлмээр байна. Би энийг чир нь одоо энэ сонгуулийн туршилт хэлэх баг тий. Нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн дахин дахин баярлаа. Амжилт төсөө. Маш өндгөр өнөө сонгуулийн чинь бид нар арчлан ирэхэд идэлж байгаа хамгийн гол үйл явдал аахгүй. Тийм учраас энд нэр дэвшиж байгаа. За тэгээд сонгол хийх гэж байгаа тэр бүх хүмүүс бүгдээрээ амжилт төсөн. Тэгээд ялангуяа өөрийгөө сойж Монголоо хөгжүүлэх гэдэг энэ хүсэл эрмэлзлэр явж байгаа танд ялангуяа их амжилт төсөө. За хэлээлаа. Ерөөл Батар шиг цаашдаа тэгээд сайхан нөхөрлөж хамтарч энэ цаг хугацаагаа сайхан түүх домог болтолно амьдарцгаая. Яалтаач тийм нөхрөөд хэрэггүй дээ. Наад надтайгаа л үйлсэн дэр. За баярлалаа. За.